басчаг баачтар баг мөнгө өргөсөн. Тийм, ер нь. Ер нь энэ 50 мянган, 80 мянган амир хөөрхөн бодол байдаг байхгүй юу? Байдаг гэдэг. Байдаг тийм. Би бол мэрэгчлийн үний үед мэдээд байна. Хайвал би зааж өгч болно. Ер нь ингэдэг байхгүй юу? Тэр том компаниуд төр өдөрт ажил хийгээд буцаад ийм стартап руу ороод ирэхэд мөнгөний мэдрэмж нь амир өөрчлөгдөн. Аха. Одоо ингээд дандаа хэдэн 100 хэдэн тэрбумын гэрээ ярьжгаад шууд ингээд гэм сай төгрөг мөгс ч юм уу те ингээд эхлэхээр шал өөр болоод явчихдээ юм билээ. Тэгээд би юу хийж наа ч гэж бодох шиг те. Гэтэ нэг бодлоо та технологи түрүүний хэлдгээр нөө байхгүй салбар дээр орж ирээд юм хийх юм сайхан тал нь ирээдүү ямар ч байсан тодорхой. Энэ бол би болон тэр зүгээр би тэр дотор байж чадахгүй юм гэдэг асуудал болж байгаа. А итэл ч юм бол тэгээд ирч хүч цаг хугацаа те за арай ч ирүүл мэдчих байх. Хамаг мөнгө төгрөг бол тийш явцсан байхгүй. Ураач урамтлуулсан. А гүйс сахирал бол сарцсангүй цалин ус сайтай шүү дээ. Яг цэвэр гүйс цахил байхад бол бүх юм хангалттай, машин тэр байр байр гэл. Тэд нар ч л үндсэндээ байхгүй болоо. Тэ нөгөө төгрөгөө хийгээл хийгээл. Яваас миний мууч байсныг юм шүү. Дөнгөж ингэж боожж боожж эхэлчихсэн үе юм уу да. Боожлж. Гэтэ энэ ч стил хүн үрдэс тоодох. Им хүүхдүүдийн гоё юм яриад мараад. Ном уншаал бүхний алтанаас сураал супер амтан болчихно гэвэл утлаа юм байл л. Тим амар зам бол биш. А хэрвээ та илүү амар амгалан юу бай гэж байгаа бол зүгээр ажиллаа явцсан зүгээр. За, сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчд бас сонсогчдоо. Ингээ Тэг Баатар подкастын дараачийн нэг шинэхэн дугаар эхлэхэд ийхүү бэлэн болж байна. Өнөөдрийн дугаараар Улаанбаатарын технологийн iHotel компани хамтран үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал дэлхийн GCI байгууллагын дэд ерөнхийлөгч CEO подкастын хөтлөгчдийн нэг 2007 оноос хойш тасралтгүй удирдах албан тушаалын ажил хийж байгаа Зал Баатарл оролцож байна. Урилга хүлээж авсанд баярлалаа. Тавтай морилно. За, баярлалаа. Бас сонирхолтой подкаст хийцүүлсэнд баярлалаа. Өнөөдөр энэ өдрийг мэндийг хүргэе. А ер нь бол Улаанбаатарт миний мэдхийн iHotel эрхэс гэдэг стартапыг маш эртнээс хийж эхэлсэн. Ер нь iHotel-ийн төвх гэхээр одоо Монголын стартапын төвх байдаг юм шүү гэж одоо нэг хүн хэлжсэн. Тэгэхээр өнөөдөр бол ярилцах зүйл бол маш их байгаа байх гэж бодож байна. За тэгэхээр манай тэр янз бүрийн одоо стартапын шийдлүүд одоо ярьж байгаа. Тэгэхээр 60 секундын pitch гэж байдаг те, elevator pitch гэж байдаг. Тэгэхээр таны бас бичлэг pitch-үүдийг өмнө зөндөө YouTube дээрээс үзчихсэн. Тэгэхээр яг одоо таны хийж байгаа өөрийн бизнесийг 60 секунд багтааж тайлбарлаач. Бид нар яг шууд хэцүү нэг гэхээр iTel ч одоо iTrip болсон байхгүй. Аа iTrip болж байгаа шалтгаан нь юу гэхээр хүмүүс үрдээс гар уцараа дамжуулаад виза авч ин цаг дамжуулаад технологиор дамжуулаад буудлаа захиалж ин нислэгээ захиалж ин аялал авч ин тэр боломж бол монголчууд харахан хаалтаа байгаад байна. Тэгэхээр монголчуудаа гадагшаа явахад гадныхан монгол ирэхэд бид нэр тэр технологийн боломжийг нээж өгөөд тэр аяллийн бүхэл дэтэлүүдэ бүгд хийх тэр боломжийг л олгож байгаа юм байна. Тэгэхээр одоо дараачийн шат нь гэсэн үг тэгсэн гэсэн үг. Аха. Хуучин iTel маань юу хийдэг байла? iTel маань юм. Одоо Монголд бол 1000 зочдод амралтын газар жуулчны баз байдаг байхгүй юу? Тэндээс үрдээс олон улсын платформууд төр 100 л байдаг онлайн. Аха. Тэр 100 нь болохоор 99 нь баг Улаанбаатар хотод байдаг. А тэгэхээр яаж юм хэрэг гадныхан Монголд ирээд одоо юм сити турмор хийхгүй. Аха. Тэ? Энэ шопинг байхгүй, шоу байхгүй. Юусаа хөдөл явдаг. А тэгэхээр яаж юм хэрэг тэр орон нутгад байгаа гоё газрууд тэр Монголын тэр юник тэ юм өвөрмөц гайхамшигтай байгалыг үзүүлдэг газруудыг газрууд нь өөрсдөө онлайн биш байгаа гэдэг. Тэгэхээр бид нэр тэднийг л онлайн болгосон юм. Тэгээд тэднийг онлайн болгоод зөвхөн iTel гэхгүй бусад платформууд дээр оруулаад ингээ зараад явдаг. Манай дээр одоо нэг 600 орчим зочдод амралтын газрууд байгаа. Бид нэр энэ цар тахлаас өмнө 2019 онд манай захиалгын 40% нь гадныхан байсан байхгүй юу? Энэ үдсээ тооцоог өдөн байсан. Тэгэхээр энэ чинь бас нөгөө талд экспортыг дэмжиж байгаа ажил байгаа юм л та. А тэгээд сая яг хэлж байна iTrip, iTel гэдэг iTel-ийн дараагийн шат бол iTrip. Нэгсэндээ бид нэр хотелоос гараад тэм том аялж уулчлаа хараад дараагийн бүтээгдэхүүнээ одоо 3 сард гарах гээд ажиллаж байна. Энд дээр яаж нислэг за мөн өмнө нь байсан зочид буудал, гал түрэг, орон нутгийн тээвэр, тэгээд нөгөө package tour багц аяллууд эднэрийг оруулах гэж байна. Тэгэхээр хуучин iTel дээр байсан зүйлсүүд iTel дээр байж л байгаа. А тэгээд тэндээсээ өргөжөөд явж байгаа. Тийм өргөжөөд явж байгаа нэ. Тэгээд одоо booking hold ингээд газар байдаг хгүй. Одоо дэлхийд дээр аялалжуулчлалын салбарын хамгийн өндөр үнэлгээтэй компани. Тэд нар дээр жишээлбэл яаж нэгэр booking.com гэж байдаг, Agoda байдаг, Kayak гэж байдаг. Энэ нислэгийнх нэгэн буудлах те Momondo Hotels ч юм болохоор Expedia гэдэг үгүйх. Momondo-ны аялал багцлал зардаг гэх мэт. Тэгэхээр яаж нэгэр ингээд олон
бүтээгтүүнүүд доороо гаргаад явцсан нь ер нь зүгээр юм билээ. А Booking болохоор илүү Европ чигтэй юм хандлт ихтэй. Тэгээд нөгөө талтай мэрэгжлийн бүг гэдэг юм шиг зочдод захиалдаг юм байна. Агаддаг тэнгууд тэдний яаж нэг Аз төвтэй анхлан захиалагчтай зориулчих жоохоо. Тэгэхээр яаж юм хэрэг нөгөө сегментээс хамаарал ингээд өөр өөр бүтээгтүүнд гаргаад гараад бас явчихдаг гэдний юм байт юм бил. Худалдаж авсан гэхдээ хөгжүүлэлтэн тэгээд эдгээр явчих жоохоо. Тэгэхээр iTel одоо жишээлбэл байгаа. А нэмж iTrip орж байгаа. iTrip дээр iTel-ийн бүх бодлууд ороо явчих. iTel дээр ч гэсэн дараагийн дангаалт юм уу байгаа гэсэн. Бид нар яг хоо сонирхуулахад дахиад нэг юм X-Room гэд концепц хөгжүүлэлт явьж байгаа. Тэр яаж юм хэрэг X-Room. X-Room. Тийм. Тийм нэг зөвөн ноц ч юм шиг те эсвэл юм Ансруу мэтэр шиг те ер нь яг санаа нь болохоор Улаанбаатар хотын зочдуудлууд тэр дундаа энэ одоо дунд хэмжээний зочдуудлууд жижиг хэмжээний зочдуудлууд тэр болгоо онлайн л ороод идэг ингээд өөр урсгалаар яваад идэг тэднийг ер нь бол онлайн захиалгаар оруулаад явуулъя гэдэг. Тэгэхээр i hotel-с гадна дахиад ийм яг залуучууд ч гэсэн юм концепц гаргаж ирэв. X room гэхээр одоо хувьсгч room гэсэн үг юм. Яг хөө X гэдэг санаа нь болохоор бүр XXX room биш аахгүй юу? Яа ч юм гэхээр хөөрхөн, хямдхан, хосуудын бодлог гэдэг юм. Аа за. Тэгэхээр энэ тийм утгатай юм. Хээ хээ байгааз. А бид нар ягаад энэ рүү орчих юм гэхээр яг хөө бас нэг нэгэн их том хэсэг нь low hotel гэдэг зах зээл бол байгаад өгдөө. Тосуудараа ордог. А тэгээд тэрнээс бол i hotel бол яг орч чадаагүй. А нөгөө талд i hotel бол бидний орсон 30-40 насны технологи хэрэгэлдэг. За дийлэнхтэй энэ амралтын газрууд дээр эдгээр амралтын өдрүүдээр гарчдаг. Тэр хүмүүс төр илүү ихэд байнга хэрэглээ болоо явцсан. Тэгэхээр бид нар яг нэг 18-аас 25-30 хүртэл насны тэр залуучууд тэр зориулсан яг Улаанбаатар хотын бүгд буудлуудаа ингэж олдог бүгд хийдэг ийм концепцийг хөгжүүлсэн дэр их байна. Арай бас баг бааждаар баг мөнгө өгсөн. Тийм ер нь. Ер нь энэ 50,000-ийн 80,000 амир хөөрхөн буудл байдаг байхгүй. Байдаг гэдэг. Байдаг тийм. Би бол мэрэгчлийн үнийг мэдээд байна. Хайвал би зааж өгч болно. Тэднийг хаана байна те. Нүүдэлт яг одоо сул байна уу юу гэдэг ийм шаардлага хэрэгцээнууд гардаг. А тэгээ нөгөөд бас яаж нэхэ тэр буудлыг чинь бид нар хамтаа ажиллах үүсэл явчих юм бол дотоодоош тэр гадагшаас тэр зараа авчиж болж байгаа байхгүй. Тийм ээ те. Бизнесүүдийн үед ингээд яг нэг салбар сектор гэхдээ дотроо ингээд бүгд өөр өөр сервис нь төрөлждөг тийм. Медиа салбарт ирсэн тийм ажиллаад. Disney ч одоо ингээд ESPN ингээд салбарлаад явдаг шиг ер нь тэр загвар руу орж байгаа гэсэн үг юм байна. Тийм, ер нь бол тийм биз. Бид нар чинь ингэсэн 2018 онд анх энэ нэстгийн чиглэлийг судлаад IT Amateur Center-гэд газруудаа уулзаа явж исэн. Гэхдээ тэрэн дээр бол бид нар буудлыг бол ерөөхдөө гадралж байна. Гэхдээ энэ нэг юм шууд хамтарч болох хэсэг нэслэг юм байна гэдэг. Жишээлбэл олон улс руу явхад виза аваад ишлэх аваад буудлаа аваад дараа нь аялал аваад ч юм ингээд явдаг дараалууд байгаа. Тэгэхээр энэ хоёр бол маш ойрхон юм байна гэдгээр нь бид нэр энэ 21 оныг энэ саяны шинэ бүтээгдэхүүн гарах хүртэл бид нэр ингээд цугтаа судлаад хамаарлыг нь мэдээд те эн чи өөрөө ингээд хоорондоо ашиг холбоотой яваацгаа. Үндсэн контент гаргаж байгаа тэргээ Netflix болгооч юм уу те хөгжүүлээд явхад хамааралтай хөгжүүлэлт хийгээд явхад илүү хялбар байгаа учраас ингээд одоо travel tech гэдэг өнөөдөр хоёулынгийнх нь ярьж байгаа нэг юм ё хотел тек биш те travel tech байгаад байгаа шалтгаан нь бодох юм чинь хоорондоо юм хойрхоорх учраас бид нэр чс олон улсын юмнуудаар оролцоод хурал мөрлүүд дээр хараал явж яхад бол ингээд багцаараа яригдгаас яг хотел тек гэдэг нь бас жижиг хэсэг нь болоод байгаа. Тийм ээ те. Төрүүн ярьсан за booking одоо holding за expedia group гэд эдгэрчэн бол яг бидний ярьж байгаагаар бол яг томоор бол travel tech гэж одоо ярьж байгаа те. Одоо аялал жуулчлалыг технологитой олсон. За энэ үндс ч одоо аялал жуулчлал за туризм за hospitality хүний одоо хэрэгцээ гэж ойлгож болно те орчлол. Тэгээ ер нь бол хүний суурь хэрэгцээнүүдийн нэг бол аялах бол мөн. За тэгэхээр одоо travel tech гэж ер нь яг юу юм бэ гэдгийг та нэг тайлбарлаад өгөөч. Тэгээд дэлхийг одоо яаж өөрчилж байгаа юм гэдэг ч юм уу те. Ингэсэн 2010-ад оны үеийн энэ аялал жуулчлалын судалгаанууд тооцоонд гарахад өсөлт гарч ирсэн. Гэхдээ өсөлтөн дээр өсөлтөөс одоо нэг тооцоолсноос өндөр өсөлт гарч ирсэн байхгүй. Тооцоолсноос өндөр өсөлт гарч ирж байгаа үндсний 3 шалтгаан байгаа. За нэг нь юу гэхээр хямд үнийн нислэгтэй одоо EasyJet ч юм уу, AirAsia ч юм уу ингээд хямд үнийн нислэгтэй low cost 60, 50, 40 доллар молроор нисдэг тийм нислэгүүд гарч ирсэн байна. Нэгдүгээр нь хоёрдугаар social media байхгүй. Яаж юм хэр чигүүр яваал зурга оруулаад тийм байнгут хүмүүс ингээд цагаан гатархал гэдэг юм байна. Аялмаар санагддаг. Тэр юм сэтэл төрдөг. Тэгэхээр маш их юм стори постууд очиж дамжуулаад хүмүүсийн дээр аялах сэтэл маш өндөр болсон гэсэн үг. 3 дахь нь болохоор энэ travel tech буюу
тэр аялах гэж байгаа газара хэрхэн яаж зохион байгуулах өөрөө сонгоод өөрөө бүк хийгээд явдаг энэ боломж гэсэн. Миний хувьдсэндээ одоо ингээд замдаа газ газ явах холонгот нь оройн сууж байгаа цахиалал өглөө нь 6 цагийн нислэг рүү гараад явдаг гэдэг нь байдаг л. За би бол айх нь гайгүй дийлэг хүмүүсийн хувьд бол энэ өөр газар. Одоо шинэ хойлоо Африкийн мэдгүй нэг аль нэг орнд очих гэвэл эхлээд интернетээр нэлээд сайн судална хэвээр буугаад явах хэвээр. Мөнгөө солиулах юм уу те? Гэсээ байгаа юм уу? Буудлын ямар хөш шиг юм байна. Аль нь арай юм сейф зон юм гэдэг юм уу те. Тэгэхээр тэр мэдээлүүч ингээд нээлттэй болоод хүн юмнуудаа ингээд урьдчилаад бүгдлээд баталгаажуулаад эхлэхээр нөгөө юм чим аялах өндөр боломжтой болж байна гэсэн. А одоо нэг 15 жилийн өмнө очих юм бол аялын компани таныг авч явна. Тэ үгүй бол та нэг нислэгийн билет захиалчлал. Тэрнээс цаашаа юу ч олдохгүй. Одоо одоогийнх шиг юм Google Map ч юм уу те. Эдгэр ч зөндө хангалттай өгч өгөө байсан байх. Тэгэхээр энэ travel tech гэдэг чинь хүнийг илүү тэр аялах боломжийг л энэ гарцсан дээр л хийгээд өччихөж байгаа. Тэгээ 2019 оны тооцоогоор бол аялал жуулчлалын салбарт тэр дундаа олон улсын салбар дээр нь эргэлж байгаа нийт мөнгөн дүнгийн 50-аас илүү хувь нь онлайнаар төлөгдөд эхэлсэн байхгүй. Тэгэхээр аялал жуулчлалын салбар чи өөрөө уулуурхаан салбараас майнингаас 5 дахин том байхгүй. Тийм. 8 их найд доллар эргэлдэх байхгүй. Юу ч 1.6 орчим байд юм. Намаа юу ч аялал жуулчлал 7.8 өстэй. Тэгээ бид нар чи майнинг гэж хараад байдаг. Тэгвэл чаддаг бол 400 сая жуулчна аваад ирмээр байгаа хгүй. Тэгвэл галзуу их мөнгө явдаг. Ийм салбар. Тэгээ энэ салбарыг чи яг олон улсын аялал жуулчлал дээр нь талаас илүү мөнгө нь онлайнаар төлөгдөөд эхэлчихсэн гэдэг бол одоо бид нар бол ингээд юу гэдэг юм дотооддоо онлайн худалдаа бол тэгээл QPay сошиалор төлчихж болж штэ тий. Гадагшаа бол нөгөө нэг банк хорондын шилжүүлэг гэдэг амар зүйл байна штэ. Одоо тэр чинь байхгүй болоод карт аваад төлбөрүүдэ хийгээ авчиж байгаа учраас аялал жуулчлал үед энэ онлайн төлбөр тооцоо ялч хамаарльтай авчдаг. Одоо намайг чихэн гадаад явуулах боломж нь олгоод байгаа. Тэгэхээр энэ travel салбарыг л яг бүтэн өөрчилж байгаа зүйл нөр энэ travel tech байгаа. Бид энэний нэг баталгаа болгоод хэлэхэд одоо дэлхийд дээр энэ аялал жуулчлалын чиглэлийн бүх компаниуд ингээд харах юм бол хамгийн нэг номерын үнэлгээтэй Booking Holding. За төрөний хэлдгээр маш олон салбар бизнесүүдтэй олон компани худалдаж авсан. За Airbnb 2 дугаарт байх хэвээр. А жоохон савлсан гэхдээ саваад багтаа 40 тэрбум дээр л үнэлгээ нэрс. Тэгэхээр нэг 80-40 хооронд 3 дугаар Expedia. За тэгээд тэрний хойноос Hilton одоо бидний мэддэг том буудлууд болон том авиа компаниуд орж ирдэг. Тэгэхээр энэ те хэдий нөгөө том одоо онгоц байх хэвээр буудал байх хэвээр боловч эднийг чиглүүлж байгаа нь өөрөө IT-ийнх болохоор энэ IT-ийн энэ салбар дээр маш хүчтэй болсон байна. Бид нар чсэн түүх ер нь юм шүү дээ. 2014 онд байгуулагдсан бас хуучны компани багхгүй. Гэхдээ 14 он зүгээр консалтинг үйлчлэг үзүүлдэг буудлуудад менежмент нь програм нэвтрүүлэхтэй. А тэгээ тэрний нэг хэсэг нь юу вэсэн багхгүй? booking.com дээр оруулж өгдөг те. Agoda дээр нөгөө буудлыг оруулж өгдөг ийм үйлчлэгтэй байсан. Тэгээд тэр үйлчлэгээ явуулъя гэж нэгдээд бид нар 2017 онд ер нь бол систем хөгжүүлэлтээ явуулсан. Бид нар өөрсдөө дотоод системтэй болёо гэдэг ингээд хөгжүүлж явсан. Тэгэхээр нөгөө уламжлалт юмнааса технологиор ингээд шилжээд бас явцсан. IT-ийн одоо замнал гэвэл ингээд тийм консалтинг компани хэлсэн. Бид нар ч одоо бидний гой кейс гэдэг багхгүй Баянгол зочдодтой хамтарч ажиллаж байхад 1 жилийн хугацаанд борлуулалт дээр нэг 80 сая доллар одоо өгсөн байгаа байхгүй гаднаас цахиалга авч өгч байгаа. Тэгээд тэр нь өөрөө Баянгол хэлчихсэн. Бид нар тэгээ олон ингээд жуулчны компаниудад ажилладаг. Тэд нар бол бидний хувьд одоо топ гол партнер аа тий. Жилийн үцтэй төгсөөд үц жилийн төгсгөлд өдөрч байгууллагуудаа өгсөн чинь нөгөө IT-ийн онлайн нэгээр ороод ирсэн. Тэгэхээр таад ингээд нэг өдөрт 1 2 3 гэж цуваад идэг нь боловч энэ чинь амар том юм шүү дээ. Тэгээд жуулчдын одоо бол олон улсад ингэж юм л да 86% байсан санаад байна. Онлайнаар ингээд явах цаг газар судталдаг. А тэгээ нэг 70% нь онлайнаар бүк хийж яах гэдэг чинь. Тэгэхээр чи нэлээд том аялал жуулчлалын хэсэг нь өөрөө онлайн болч. Тэгээд тэр Баянгултай дээр ажиллаж байсан чинь 2014-5 он л байхгүй. Тэгээ өөртөө технологиор нь оруулъя гэдэг ингэж явсан. Чигээд travel tech company хэлсэн. Тийм. Анх 2017 онд нэг систем туршаад явцсан. Гэтэл олон нийтэд биднэрт IT цэг имэн гэж юу нэ бэлэн болгоо гаргасан 18 он байхгүй. Чи одоо 4 жил болж байгаа. 3 жил гарал болж байгаа юм тийм. Гэтэл энэ 3 жил гарууч зөндөө юм болж байгаа юм. Тийм. За сая Airbnb ярьлаа. Хоёрт одоо ордог. Бас асар том юм байл энэ том маркетинг тийм. Цагцлын. Тэгэхээр Airbnb-г нэг Brian Chesky нэг компьютер ерөөсө 2 сарын дотор бүх бизнесийн 80% ингээд дуусан салбар тэр чигтэйгээ. Тэгээд тэр чинь нэг бүх ажилчдаа ингээд CV-г нь онлайнаар тавьж байгаа нэг амар юм болсон шүү дээ. Ажилчдаасаа бүгднээс нь уучлалт хүсээд тэгтээ ноутбукуудаа таа хэд авч болно. Тэгээд манай ажилнаас
хайрыгэ даваарай хамгийн шилдэг таалантууд байгаа шүү гэд. Тэгсэн тэн дээрээс яг ярихад бол ковидын дараа бол энэ аялал жуулчлал салбар дахиад шал өөр болно гэдгийг хэлж байгаа юм л да. Тэмүү таны харж байгаагаар ер нь одоо бидний уламжлалт байдаг аялал ковидын дараа ер нь ямар болох вэ жишээлбэл? Яг би бол өөр гэдэг нь жоохон жижиг зүйлүүд дээр гарч ирээд байгаа. Жишээлбэл нөгөө илүү нөгөө цэвэрлэгээ аюуны стандартууд их өөр болж байгаа. Ресепшн дээр уулзах байдал өөр болж байгаа. Илүү нөгөө нэг ер нь нэг хоёр гол юм яригч байгаа. Нэг нь болохоор юм бүх газрууд дээр тусдаа стандарт мөрдөгдөж эхэлж байгаа хөө. Өмнө нь цэвэрлэгээний стандарт нэг өөрсөн бол тэрнээс өөр. За нэг автобусаар авч явбал жуулчдыг ингээл хотод оруулж ирчин те одоо нисгэс эн чинь ярих зүгээр юм чи нийтийн дэврэл нэг хэсэг. Тэр нь дахиад өөрчлөгдөж байгаа тийм ресторан дөрөнгө өөрчлөж байгаа гэдэг. Тэгэхээр тэр нь аялал жуулчлалын салбар дээр ялангуяа тэр яг эцэг гүйцэтгэл хийж байгаа газар дээр нэг өөрчлөж байгаа. Хоёрдугаарт нөгөө хоорондоо хүрэлцэхгүй технологиудыг маш их хөгжүүл хийж орж байгаа. Одоо юу гэдэг очиод юутай ресепшнтэй уулзахгүйгээр би паспорт оншуулад миний өрөөний төлхөр гарч ирдэг ч юм уу тийм. Нисгэр орж ирэнгүүт миний царай юмнуудыг таньж аваад паспортынхаас тэрнээс илүү юм харилцаа хийхгүй. Тэгээд нэг би өөрийгөө танилцуулсан байгаа юм бол аль болох олон одоо QR код ихгүй. Сая Таиланд руу хүмүүс явсан. Орхот нь QR өгөөл ерөөс нэг л зүйлийг зөвч чинь QR-аар бүх газар уншууллаа гэдэг юм хэлчихэж байгаа. Тэгэхээр тэр нь өөрөө нөгөө ингээл тэр процесс юмнууд нэг амархан болох шиг өөрийнхөө явсан замыг хүртэл ингээд гарах чинь тэгээд явуулж. Ямар ч cash mesh гэж ойлголт байхгүй тэр болгоо юм. Тим өөрчлөлтүүд гарч байгаа. Зүгээр ковидтай ковидгүй нэг өөрчлөлт байгаад байгаа нь юу гэхээр аялал жуулчлал гэдэг болохоор бүр ингээд амьдралын нэг хэсэг болж байгаа. Би жишээлбэл зарим орнуудаар ингээд явж байгаа нь те. Жишээлбэл Японд очингууд айгүй англи залуу. Тэгээ би бүр ингээд гоё жишээ байдیں۔ Зүүн Тимор гэдэг улс. Одоо Тимор арлын зүүн хэсгийн улс байхгүй. Австрали явах нь байдаг. Тэнцээ очиод би энтхэг ихнэр нөхөр хоёр нөгөө скуба дайв хийдэг шүү дээ. Ус руу чумбдаг. Тэрний хоёр багш нь энтхэг ихнэр нөхөр хоёр байгаа байхгүй нэг 30 гаруй насны. Тэгээд оройн буулаад ингээд байжсэн чинь нөгөө мань юу надаар ярьчихвэл тэр хоёр ингээд 2-2 жилээр өөрөөр оронд очиод амьдраад тэгээ нөгөө хичээлээ заагаад амьдраад байгаа юм байна. Тэр нэг Америк хүний ажилуулдаг юм гой жижигхэн юм тэрсэн байсан та амралтын газар. Тэгээд амар гой тэнгистэй юу та далаатай. Тэгээд энэ чинь хоёр энтхэг багштай. Тэгээд ярьсан ч тэгж явах. Бид хоёр одоо энэ чинь бол ингээд жил болчихж байгаа. Дахиад жил болно. А бид нар дараагийн газрууд руугаа хүсэлтэд явуулсан. Тэгээд окей ирээд манад ажиллараа гэх юм бол юмудаа тохирол очоод ажиллаж чинь. Энийн яаж юм хэр нөгөө дэлхийч автгаа болоод автгаан болоод нэг өрөөнд ороод одоо хоёлаа хоёр орноос цэсэн дэ ингээл те. Хоёр улсаас хоорондоо ингээд шууд ярьч болж байна. Гэсэн дэ би хаана амьдрах бол нэг хэрэг. Хаана ажиллах нь одоо нөгөө хэрэг. Гэтэ энэ боломжтой болчих жоох байхгүй. Тэгэхээр одоо манай гэрийнхний хувьдсан дээр жоохон дотоод хөрөөрч. Бас энэ яриад байгаа байхгүй. За хэдүүлээ те. Заавал Монголд ах уу эсвэл ер нь дараа дараагийн жилдээ өвлийн улирал өөр оронд байчих хэвээр байна. Чи бодохгүй. Лагрин байшин захиаснаас 70 хэрэг дээр хаус амтлах юм байна шүү дээ. Одоо сарын түрээс нь. Тийм. Тэгэхээр би л бэлтгэлээ хангаад нааша ажиллах технологийн боломжоо бүрэн болгочих юм бол ер нь тэр амьдралын хэмнэл рүү орё гэж аахгүй. Тэгэхээр дэлхийч юу нь бол тийм болж байна. Тэгэхээр аялал гэдэг бол зөвхөн л өдөр тутмын амьдралын байдаг зүйл болж хувирч байна. Тийм ээ тий. Одоо жишээ нь яг AR VR гэж юм тэр бол одоо таны төсвөрөө нэрсэн бол боломжтой болгоно шүү дээ. Одоо Лувр музей үзээд байгаа шүү дээ хүмүүс чинь тий. Тийм ээ. Тэр бол тий наад захын л юмнууд юм аа таа. Юу бол Airbnb бол нэг талтай юм байрлах зүйл нөгөө талтай тэр нутгийн хүмүүстэй харилцааг яг нь энэ бол Азийнхэн тийм сайн ойлгодгүй юм шиг байна. Одоо ингээд анзаарч хат. Аац хүмүүс болохоор ингээд шууд дайраад явдаг. Цагаан ирм орлоо, доор нь гурлаа селфи хийлээ, нэг зураг авахууллаа, нэг юм худалдаж авал яваа. Тэгээд цаашаа явдаг. Тэгэнгүүт Европ хүмүүс болохоор хятадд ирээд одоо Монголдсан тийм аялал төгсөн 14 хоног байна гэдэг. Хятад ирээд очлоо, тарайланчд очлоо, тарайлангийн одоо тэр хийдэг айлд 3 хоноллоо тий. Нөгөөт нь хийж үзлээ, будаа яаж гарч ийн гэдэг ч юм. Ингээд бүр ингээд мөн чанарын мэдхийн гэж үстэг. Тэгэхээр Airbnb чи өөрөө тэр recommendation байхын зэрэгцээ тэр нөгөө experience үү? Тэр лорд юу гэдэг нөгөө эзэд нь шүү дээ. Эзэдтэй юм амьд харилцаа хийх өөрөө үн чинь. Нөгөөтдөө юм нутгийн хоол моол хийж өгдөг тий. Тэгэхээр яг ийм одоо Монголд бол морин сундлаа нөхрийг аваа явж байгаа хөөхгүй. Тэр нь ийм яг ийм мөн чанарын мэдхэд тусалдаг юм байгаа. Тэгэхээр тэд нэр илүү тэр тал руугаа илүү хөгжүүлэх юм аасан байна. 2000 гаруй онд дэлхийн аврагын Волгоград гэдэг хуучны Сталинград гэдэг амар дайм болж исэн газар.
Тэгээ Airbnb-ээр нэг айлд. Тэгээ нэг Орс одоо ах хүүтэй шинжээ архитеч анаа тий. Гэснээ тэр чинь манай дахиад 2 хоног үнгүү байгаараа гэж согтуул та. Гоё юм байли. Тэр чинь шал мэд буудал буусаас шал өөр мэдрэмж. Өөр мэдрэмж. Буудлаас өмнө нь хөвдөж боломж нэг зүйл. Хоёрдугаарт бид нэр ингээд буудал чи өөрөө юм бизнес ихгүй. Одоо буудал 60 орчим хувийн нөгөө өрөөнд юунаас авдаг. Чинь бусдаас ингээд доор нь пивон, кофе захиална, хоол идэн гэдэг ингээд авдаг. Байранд байрлахаараа галтгаа мөн ингээд дотроо байдаг. Тэнгүүтээ нөгөө хүн чинь ингээд хоол хийж өгнө. Яг ч хамжиг тандаа ирэх өгсөн шиг те. Хоол хийж нутгийн хоол мал хийж өгнө те. Хэрвээ үн байж байвал эсвэл өөртөө тэр мэрийг ашиглаад хийгээд тэгэхээр юм гоё нэг гоё амьд болтой. Тэгэхгүй одоо юу гэдэг юм? Амстердамын бодол, Москвагийн бодол, юуны бодол, нэг бодол бол нэг л стандартны, нэг л Шангрилал байгаа байхгүй. Тэгэхгүй яг буугаад нөгөө тэр нэг зарим орны муухай үнэртэй, зарим тэр орны үнэр нь арай өрмөц байдаг. Тэгэхээр тэрэнд нь орж яаж тэр нэг юм соёл уур амьсгал юмнуудын мэдтсэн юм зүгээр. Тэгэхээр тэр лөө ингээд аялж болчихвол бас ялчгүй яваад. Хэлээ персонал айл. Тийм. За биш юм аа тэгж яриад. Персонал айл гэж хэлэхээсээ илүү юник гэдэг юм уу тэр нэг өрмөц шин чанар юм. Одоо Монголд ирээд яг ингээд ерэн дөрөө юу ч байхгүй газар уулын дээр сөксөд ингээд ойрлч ч юм уу те. Эсвэл би бүр гой жишээ одоо Фил Монголи гэдэг нэг юм аахгүй Монголыг мэдэр гэдэг нь. Одоо хараагүй хүн ирээд Монголын задгаа талд те. Юунд санаа зовхгүй гүйж болно гэж аахгүй. Тэгэхээр тэр чинь нэг бас юм өөр мэдрэмж аваад шүү дээ. Манайхны өөртөө мэдгүй гадныхны бас хэлдэг үү те. Монгол ирээд ингээд дээш харахаар тэнгэр нь яг ингээд од цацсан юм шиг. Тэр чинь мэдрэмж аваад аахгүй. Тэр тийм өөр өөр мэдрэмж. Би Камбожид очиод өөрөө нөгөө таксинд нэг онгоц буугаад би жоо хойхон бууцсан таксинд дууссан. Тэгээ нөгөө нэг юм задгай мотоцикл байгаа шүү дээ. Тэрнээс сусмах. Эхлээд жоохон айгаад очим очоога доор хийж байгаа сус. Тэгээ тэрэн дээр би нэг цаг буудал руугаа нэлээ хол буудал байж таарсан. Тэр нь бүр аз болж таарсан. Тэгээ нэг амир харагдаж айгаад охин байхгүй мэл. Гэтэ нөгөө талдаа би нөгөө таксинд ингээл уцмц барьж яснаас. Тэр надаа амир юм гоё. Нөгөө яг ингээл гудамжаар нь яваал хажуугаар нөгөө мотоциклтай хүмүүс яваал ирж турш. Яа төсч хүмүүс ял ингээл хоёр зүг юм ярьж мараа л та. Тэр бүр нь яг ингээд сонирхолтой юм байлаа. Тэгэхээр стил нөгөө машинаараа ингэж явж байхаас илүү тэр нэг цагийн хооронд би Пномпех гэдэг нөгөө хотын ерөнхий нөхцөл юм байна. Тэ юг нь мэд. За энэ ийм л газар юм гээд мэдрэмжээ авчиж байгаа байхгүй. Тэгэхээр тэр аялж уулчлал их чухал юм байлаа л да. Тэгэхээр энийг бол одоо энгийн хүний гарт travel tech бол яг бариулах боломж олгож өгснөөрөө ийм том салбар болоод хөгжин цаашдаа ч ирээдүй байгаа. Тийм. Тэр мэдрэмжүүдийг л энэ технологи гэдэг зүйлээр дамжуулаад авах боломжтой болчихж байгаа байхгүй. Энгийн одоо peer to peer гэж одоо ярих юм уу тий? Хоёр иргэн хоорондоо ч гэсэн одоо Монгол улсын иргэн, Камбож улсын иргэн хоёр бүгдэл тий холбогдоод ярих. Аа түрүүн ярьжсэн тий од цацсан юм шигээд би таны бас нөө YouTube дээр пичүүдийг үзчихсэн чи 5 одтой зочд буудал байгаа гэдэг тий 5 биллион одоо 5 тэрбум одтой газрыг онлайн болгоё гэдэг нь тий Монгол гэр байгаа байхгүй тий. Тэр бол ямар ч гэсэн нэг Монголд бол ийм зүйл байгаа гэдэг нэг үнцэг явж байгаа. Нөгөө талд нь бол офлайн газруудыг онлайн жуулъя гэдэг хоёр юутай. Гэтэ тэрийг амар тийм креатив бүтээлч байдлаар ингээд илэрхийлж байгаа байхгүй юу? Яг тэрнтэй ижилхнээр одоо жишээ нь тасаа Фил Монголи гэдэг яг ковид үеэр бодож ирсэн бас кампайн тийм миний мэдх юм бол тэрэн шиг багт. А тэгэнгүүт ер нь пандемикийн үеэр бол яг энэ салбар тэр чигтэй л одоо хэцүүлж бас захирлын үед бол яах вэ гэдээ одоо бодоогүй иргэжлийн төлөв бүгдээрээ шал өөр болж байгаа. Яг тэр үед өөр ямар одоо тийм бүтээлч шийдлүүд гэдэг юм уу те резилиенс гэж ярьж байгаа шүү дээ одоо захирлын үед гаргаж исэн бэ. А 2020 бид нар чиг санаа 19 оноос 20 он 7 дахин их цэг хаалгатай заяа. 20 оноос 21 он 3.6 дахин их цэг хаалгатай. Ингээд өсөд яваад дахин их багхгүй. Салбар тэр чигтээ унаад байхад. Унаад байхад тийм. Тэгээд яг уу энэ бол нөгөө нэг талаа хүмүүс технологи руу шилжиж байгаа юм байсан баха. Гэхдээ бидний хувьд бол хэд хэдэн зүйлүүд бас зүгээр байгаа хэлсэн. Жишээлбэл бидний хувьд хям дамар гэдэг нэг аян явсан анзаарсан нөгөө анзаарсан. 50% амьдралтаа захиал нөгөө захиалагч 5 жилийн хугацаанд хүчин төгөлдөр байна гэж. Жишээлбэл 300 мянган 200 мянган юунод бол тэ гоё юм цомцог гэр гоё газар байдаг газруудыг 150 мянга 125 мянгаар уурчлаа захиалаа. Тэр кампайн их сайн явсан. Тэгээд тэр чинь яаж юм хэр хүмүүст хэрэгтэй хүмүүст хэрвээ та бүхэн тэ аялдаа зарцуулах мөч одоо байгаа бол гэрте байгаа тэрэ тэргээ бүгд хийчихээ. Тэгтээ 50% амьдралтаа тэ. А нөгөө талдаа байршил үйлчлэлийн газрууд дээр болохоор таад одоо цалин юунод тавьчих бол дараагийн ирээдүйн борлуулалтаа уурчлаад хийчихээ. Тэгээд тэр мөнгө хүлээгээд авчин тэрүүгээр ашиглалтын зардал ч юм уу
цалин үсэж юм ингээ тавиад явчаа гэдэг. Тэгээ трийг хийсэн тэр бол бас их амжилттай сайн явсан. Тэр их сайн явсан. За манайха нэг флаш сейл гэж хийгээдсэн. Фильм Монголын аппликейшн байгууллагч аялал жуулчлалын яамтай бас сүүлийн одоо энэ 2 жил бид нэр холбогдоод ажиллаа. Тэгээ нөгөө талдаа энэ аялал жуулчлалын салбар технологи шилжилт хийх дэр нь бид нэр дандаа ингээ саналуудаа өгөөд яваад байдаг. А тэгээ тэндээс яасан бэгээр 2020 онд за монголчууд дотоод явхад тэгэхээр аппликейшн нь байгаад байна. Тэгээд бүр эхний гарсан хэрэгцээ нөгөө QR код уншуулах байсан байхгүй. Яг тэрэн дээр зориулж аппликейшн хөгжүүлэлт явж хагаад хайрцангуй 2020 оны 100 нөгөө ковид байхгүй тодорхой болоод бүх юм залгаад явагдсан шээ. Тэр үед тэр аппликейшн юмд гараад хэрэглээтгээ орсон. А QR код уншуулах хэрэгцээ нь бол байхгүй болчихсон байсан. Тэгээд тэр аппликейшн чи одоо яаж юм хэр дахиад дараагийн шатаа 2021 онд гаргаад тэрэн дээр гадныхаа ирэхэд бэлтгээд Монголын үдээс travel guide аппликейшн болчихж байгаа байхгүй. Хаши явхад ямар төгний зардал гардыг, хэр зайтай, ямар замаар явдгийг, хаана ямар үйлчлэгээний газрууд байна гэдгүүдийг нь холбоод ингээд явчихж байгаа юм юм байгаа. А нөгөө талдаа сая бид нар Улаанбаатар хотын Visit Улаанбаатар, за Шилэнгийн аймгийн аппликейшн гэдэг ингээд тусдаа аппликейшнүүд нөгөө платформынхоогоор ингээд хийгээд явчихчаа. Тэгэхээр яаж нэгэр хад болох энэ шилжилтийг нь хийгээд явчихжээ гэсэн. А бидний хувьд яг бас захиалга хийхэд эдгээр нэмэр болсон зүйл нь манайх My Hotel гэж одоо iHotel-ийн My Hotel гэж байдаг. Тэр нь буудлын юм удирдлагын систем байхгүй. My Hotel системээ бас энэ газрууд дээр ашиглуулалт хийсэн. Тэгэхээр яаж нэгэр гар утсанаасаа амралтын газар буудлаа удирдаад явчихна. Нөгөө талдаа энийг iHotel-тай, Facebook-тэй, chatbot-тай холбоцгоор унтчихсан захиалгууд нь орж ирэл те. Утсаавад надад 2 өрөө байна гэж хэлэх шаардлагагүй өдр болоо явчихж байгаа. Хүмүүс шууд харч те. Тий, хүмүүс онлайн болчихж байгаа. Онлайн болонгод өрөө байна эсвэл байхгүй нэг гэдэг нь гараа явчихгаа гэж амархгүй. Өрөө байгаа өрөөнүүд шууд аваа явчихна. Нөгөө 5 billion star одоо 5 тэрбум модтой офлайн чинь онлайн жиулж байгаа юм байна. Тий. Тий. Тэр пичжээ яг тэр Казахстаны бүсийн ивентээр шилдэг пич нь болсон шүү дээ. Тэр чинь тэгээд тэр санаагаа хэлчихэж байгаа нөгөө талтай энэ Монголыг бас тэр чинь бас татвар нэг юм бодоод байна шүү дээ. Монголыг бол энэ сурталчилж байна гэж боддог. Монголд ингэж од харагддаг гэдэг. Тэгэл тавнч таарад те 5 од гэдэг буудлынч таарад. 5 одоо 5 billion одоо гэд. Эхлэн ч гоё одоо үйл болохоор гадныханд юу нэг дэж шүү дээ. Одоо Улаанбаатар бол одоо coldest capital in the world гэл те. Заримдаа шүүн асах төч мөч таа гэл. Гэж юм дээр эхэлчихсэн байхгүй пич дээр. Тэгээд тэрнээс эхлээд ямар сонирхолтой яваад тэгээд төгсгөлөө тэрүүгээр явчихсан. За одоо хоёулаа таны хувь хүн рүү илүү чиглэсэн асуулт аа. Сая түрүү яг эхлэл дээр насаараа CEO хийсэн гэдэг ч одоо ярьж байгаа. Тэрнийхөө нөгөө насаараа дарга хийсэн гэж одоо муулж байгаа юм биш. Эсэргээрээ би одоо сайн талаас нь хэлээд байл. Яг тэгэхээр нэг тийм амжилтгүй явсан тийм бизнес бол байхгүй гэж би бодож байгаа. Тэгэхээр 2007 оноос хоошоо баг 21-2 тоогоос эхлээд захирал хийсэн гэж өмнөх ярьслаа тэр битсэн бэлээ. Угаас хийжсэн бэлээ. Тэгэнгүүт тэндээс ер нь таны карьер ерөнхийдөө товчоорыг яаж авсан юм бэ гэдэг нэгдүгээр. А хоёрдугаарт гэвэл одоо хүмүүст одоо CEO буюу захирал бол гэж зөвлөх үү? За юу нь гоё, юу муухай байдгийг те. Өөр бас алтан тушаал дээр өөрийгөө одоо төсөөлж чадчихна. За 3 дөрвөн асуулт явж байгаа те. Логийн их мэх гэдэг шиг амар зүгтээ танилцуулаад гэсэн. Тэ ер нь SEO одоо хийчихэж байгаа. Би чи анх ер нь тийм амбицтай багасаа. Амбиц гэдэг чи өөрөө тийм юу гэдэг нь албан тушаалд орлон гэсэн үг биш л те. Нэг юм энэ болохгүй байх, энийг ингэж өөрчлөлмөр байх. Тэ. Ер нь бусдынхаа нэг зүг чиглүүл мэглүүл нэг тийм санаатай явдаг байсан. Яаж багасаа гэдгээ сүулт ойлгоод мэдчихвэ гэхээр 10 жил ангийн дараа их сургуульд ороод ангийн дараа нь оюутны зөвлөлийн дарга марга гэдээ яваад идэг гэсэн бохоггүй. Тэгээ яг тэр их сургуульд ордог жил тэр Улаанбаатар шуудан гэдэг компанид ороод тэгээ би чинь шууд өргөөд шүний нэр ууд нар байгаад ингэж явжгаад 22 настада үс захирлуулж байгаа бохоггүй. Салбар хариуцж байгаа зүйлдэг үс. Тэгэл ер нь бол үс захирлын карьер эхэлсэн. Яг уу алдсан зүйл бол бас би яг уу бид нар Улаанбаатар шуудан гэдэг компанид явжгаад сүлд аваад сүүлдээ өөр хүмүүст хариуцлаа. Тэр нь бол одоо байхгүй болцсон. Аа би тэр амтай ажиллагаа дээр ер нь алдсан юм байна даа л гэж. Тэгээ нөгөө тал та ер нь юм нэг хүн юм олон юмд анхаарлаа хандуулдаад байх чаддаг. Ялангуяа SEO бол нэг бизнес ингээд амар сайн бодож явах хэрэгтэй болохос нөгөө зүйлүүд ингээд орхигдоод идэм билээ. Одоо би яг мэдээд байгаа хөөхгүй. Хөргөлт сервис гэдэг компани дээр би гүйс захиралд 2014 онд очоод удаан орхиж байгаа хөөхгүй. Аа тэгтээ нөгөө хүмүүстэй найдаад ингээд явуулаараа гэд явуулцсан. Аа тэгээд бүх миний толгоо ирчүүд цаг хугацаа хөргөлтөөр ингээд зарцуулагд авчиж байгаа. Тэгээ хөргөлтөөс би 2017 онд гараад 17 онд гараад iHotel дээр 17 оны сүүлэр ирчих байгаа хөөхгүй. Тэгэхээр
хөргөлтөөс бүх юм нь гараад толгой дотор Айтэл орчихсон. Тэр оронж Айтэл байгуулагдсан байсан байхгүй. Өөр зэрэгтэй ингээд явчихсан. А тэгэхээр яаж юм хэр тэгтээ Улаанбаатар шууд ингээд бид нар ч бас супер байсан шүү дээ. Гурван аймаг тэгээ Улаанбаатар тийм бүх дүүргүүд дээр салбартаа тухайн үед бид нар ч 60 орчим хүнтэй бас борлуулалт эд нь бол чаггүй. Ер нь бол тэр бизнесийг байлгаад байсан бол одоо энэ хөргөлт мөргөлтөн дээр их сайн байх байсан юм. Сайн байх байсан. Тэгээд өгсөлт ч гэсэн тэгт ажгүй. А тэгээд яг нэг зүйл байсан. Одоо одоогийнх шиг онлайн хөргөлт яваагүй. Уламжлалт хөргөлт нь багасч исэн үе байгаадс нэг нэг хэвлэлийн захиалга гэдэг юм байдаг. Тэр нас их явдаг. Ийм юм байсаа. А тэр дундуур ч бас нэг E100 гэдэг юм сайт майт бас ажиллуулж үтсэн. Тэгэл тэрийгэ зарцсан л та. Тэр ч өстой амархан exit хийчихсэн шүү. Тана сайтыг авъя гэд. Тэгээ нэг тухайн үед ч 40-ийн бас 2 дугаар курс байсан баг. Тэдэ сая гэдэг гэсэн чинь авч. Тэгэхээр амар надад байхгүй л байсан мөнгө чинь. Тэгээ нэг зарчижсэн. Тэгээд хөргөлтөөр ирээд хөргөлтөөр бол цоошин салбар одоо барилгын агаарч бол хөргөлт хийдэг. Тийм ийм компани. Air condition тэр. Air condition тий. Ер нь тэр бол бас сонирхолтой зах зээл. Хүн барилга өөрөө өрсөлдөлт бол тэр нь өрсөлдөөн багтай. Хөгжлөх багтай. Тэгээд ер нь хөгжил багтай салбар чинь л боломж байт юм лээ. Нэг юм өсгөн тодорхой. Тэгээ хөгжил багтай. А тухайн үед зах зээл дээр тэргүүлж байгаа нэг 5 компани байсан. Хөргөлт нэг нь байсан гэхдээ онцгойч гарч ирж байгаа. Тэгээд тэнд дээр бид нэр 19001 менежментийн тогтолцоо юуны аюулгүй ажиллагааны тогтолцоо нэвтрүүлээд дээрэс нь энэ тэрнүүгээрээ дамжуулаад бид нэр оюутлаа ер нь бол нөгөө нэг ядаргалаа гаргаж ирэхтэй. Инженерийн шийдэл чанар аюулгүй ажиллагаа гэдэг зүйлүүдэд илүү голчлоод явчихж байгаа юм. Тэгэнгүүт яаж нэхэр одоо оюутлаа энэ шинэ хонгосны буудлаас эхлээд энэ E-Mart-ийн бүх барилга ер нь сайн барилга барихыг хүсэж байгаа хэн байна? Тэр компани дээр хөргөлт ингээд сонгогдоод явчихсан. Тэрнэр бол бас маш богино хугацаанд бас өндөр амжилт гарсан. Тэгээд шинэ нисгийн төсөвлөлт дуусгаад оюутлаа дараа дараагийн төслүүдтэй ороод тэгээд 2017 онд цаа одоо юм болчлоо та. Тэгэд гарсан. Тэр их стэж. Одоо ч хөрүүлсэн юм стэж. Тэгээ Айтэл дээр орж яд. Айтэл дээр бол амьдрал үтсэндээ харин ста. Улаанбаатар шууд дээр чи намайг яг чи нэг 20 хүнтэй ингээд явж исэн бизнес. Гэтэ үйл ажиллагаа нь яах вэ гэдээ ингээд явж исэн үе дээр навж исэн. Айтэл ч юм болохоор тухайн үед нэг зөвхөн бид нар одоо ер нь програмтай тий вебсайт болох хэвээр байна л гэдэг санаа явж исэн үеэс. Тэгэл Айтэл дээр одоо за баг 21 оны хүртэлтэй яг л хамаг ирч өч байгаа гэсэн дээ. Одоо 200 хүн өдөрдөжсэн захирал. Чинээс шалгуул захирал болсон тийм. Тэр чинь ер нь ингэдэг байхгүй. Тэр том компаниуд дээр өдөрдөж ажил хийгээд буцаад ийм стартап руу ороод мөнгөний мэдрэмж нь амар өөр болчихно. Аха. Одоо ингээд дандаа хэдэн 100 хэдэн тэрбум ингэрээ ярьжгаад шууд ингээд нэг юм сая төгрөг мөгөрч юм уу те ингээд эхлэхээр шал өөр болоод явчихдээ юм билээ. Тэгээд би юу хийж наач гэж бодох шиг те. Гэтэл нэг бодлоо та технологийн түрүүний хэлдгээр нөө байхгүй салбар дээр орж ирээд юм хийх юм сайхан тал нь ирээдүү ямар ч байсан тодорхой. Энэ бол би болон тал зүгээр би тэр дотор байж чадахгүй юм гэдэг асуудал болж байгаа. Тэр дотор тэгэл ороод л явсан да. Айтэлч юм бол тэгээд ирч хүч цаг хугацаа тий за арайч ирүүл мэдчих байх. Хамаг мөнгө төгрөг бол тийш явцсан байхгүй. Ураач урамтлуулсан. А гүйс сахирал бол сарцсангүй цалин ус сайтай шүү дээ. Яг цэвэр гүйс сахирал байхад бол бүх юм хангалттай. Машин тэр байр гэл. Эднэр ч л үнцэндээ байхгүй болоо. Тэгээ нөгөө төргөө хийгээл хийгээл. Тэгээс миний мууч байсны юм шүү. Тэр чинь тэгэл буцаад тэгээд нөгөө менежмент нь шал өөр басан. Том компани дээр тэр чинь үнцэн хүмүүсээс гадна яг манай төв офис дээр нэг 30 орчим хүн байдаг байсан. Миний шууд удирдлагын чинь 8 хүн. Тэгэл одоо л би буцаад тэр ажил дээр ирж л яаж нэр хүмүүстэй илүү сайн тайлбар чиглүүлэлт өгч нь. Тэр байнга юм коммуникацийн дэгдэлэгтэй нөгөө ажилтнуудтайгаа юм уу? Тэ эсвэл борлуулалт морлуулалттай холбоот. Тэгэл өөрөө нэм дитаа суугаад тахна. Яг стартап төр ирэл чичгүүрэнд гуруулаа олох гэсэн гоч чинь. Том юм яриа л энэ үс биш уу авчлаа гэл. Аа. Өөрөө компьютер гаргаж ирэл дэлгэж байгаа л дэлгэс тавьж байгаа л үзчих эхэлж байгаа юм. Буцаа тэр лөө ор. Тэр чинь өөрөө ихний хитсаар ингээ шок болж байгаа. Тэгээ өөр SEO-гийн санал юмнууд бол ирж ийсэн. Тэг би SEO карьер л явах гэж байгаа байхгүй. Аа. Гэт явж байгаа. Тэгээ тэр хооронд IT-ийн юмнууд бас тачгүй болмоор болоо зэгцмээр болоо. Гэтэл стил хасахтай ингээ юм хийгээл явацсан. Тэгээ Айтэл ч одоо 2019 оноос ер нь бол хөрөнгө оруулалтууд авчихсан. Одоо манай хин биш үү? Анар Шарк Ирбис. Тэгээ Ирбис Венчурс манай нэг хөрөнгө оруулагч. JSP Capital гэдэг байна. Шунхлаа группийн хөрөнгө оруулагч байна.
Тэгээд дараа нь манай одоо General Invest гэдэг компани бас том өрөнгө оруулалт. Тэгээд iTrip болсон юм тий. Тэгээд iTrip болсон гэсэн. Таны саяны хэлснээр за цаг хугацаа за мөнгө бол бүр даа ялангуяа бүгд ийшээ хийсэн гэдэг. Тэн дээр бол байж л дээ одоо яг Y гэдэг YouTube дээрний бичлэг байгаад бас сонсож байгаад үзээрэй яг зол бодол гэдэг үний Y-ийн юу юм бэ гэдэг. Тэнгүүц чинь би тухайн үедээ одоо яг ийм амжилттай байсан компани захирлын ажлаа тайлж өгөөд судлаа тайлж өгөөд тэгээд бүх мөнгө одоо цаг хугацаагаа ийшээ хийсэн. А тэгээд тэр үед ихнэр болоод аав ээж нар мэдээ юу хийгээд байгаа юм бэ гэж гайх нь үстэй тий. Тэгээс сүрд чинь за одоо нэгэнд ярьсных гэдэг шиг нөгөө хураач хурмтлуулсан юмтайгаа байр маяахаа мөнгөтэйгаа ингээл хийчихэж байгаа. Тийм наац царцс бол тээ. За жижигрүүлэл тээ. Тэнгүүтээ дараа нь юнас энэ төрвч аахгүй та. Гэр бүлийн хүмүүс зээлээ тээ. Тэгэл надад итгэл гэж байгаа юм чи. Тэгэл заримдаа манай онч хөрөх тэгэл 2 жилийн хугацаанд 2 удаа л хийчих байгаа. Миний наац. Миний хайр одоо тээ нөгөө Сёгийн юм аа нэг жоохон бодвол яасан ингээл. Тэр чин Сёгийн үуч нь яг о стресс юмсан баг байдаг хөөхгүй энтерпренерс стресс юмний үдсэнд баг байдаг тэгэхээр тэгээ цалин хангамжтай хангамж юмтан байдаг илүү байдаг учраас тэргээ хийвэл яатын гэдэг нь одоо гарчээс хөөх. Ээж ав бол би нэг ингээд ээж автай ажил яриад байх сонирхолгүй гэхдээ ээж авд очил нэг юм эрхлэхэл юм болт юм билээ. А тэнгуут нэг ажилны яаж нэг санаа зовд асуугаад идэг тэгэхээр жоохон стресс идэг гэхдээ асуугаад идэг заримдаа нүн асууж байгаа юм. Чи ингэж юм дэч болохгүй юм шүү. Чи өөр юм хийвэл яасан юм бас ингэж. Ингэ байдаг. Тиймэрхүү зүйлүүд бол байсан байсан. Гэтэ тэгээд гайгүй тэгэл болчихно. Яг хоо чи мэддэг бол би нэг сургалтууд энэ нэр хийгээд идэв шин. Тэгээд бүр ингэж тоосон бол биш. Тэ энэ сургалт консалтинг гэхэл бас ийм болоо л. Тэр нь одоо сайт хаасл гэсэн учраас хийгээл хаасл гэсэн үг. Тийм. Сургалт чинь бол ер нь би тэр чиглэлээр явах гэж бололцсон юм. Яг бодож байгаа нэг хэсэг тэргээр явчих. За би юугаар явах уу? Сургалтаар явах уу? Эсвэл би бизнес хийх үү гэж хаад. За би бизнес хийе гэдэг. Ягаад тэгэхээр бас ажисгийн танд хүмүүс төр зүгэлсэн байхгүй. За сургалт гэдэг бол ийм юм. А тэгээд тэр орон чи яаж нэхэр нөгөө тэр сургалт дунгалт. За тэгээд зарим нэг газар консалт эднэр өгөөд явчихдаг. Тэдгээр нь өөрөө ингээд бас болоход явааддаг. За стартап эхэлсэн Y гэдэг бол сайн хариулт ерхэд авсан. За би өөрөө юм шиг байсан. Тэр Y дээр биш үү? Ер нь ийм байд тийм байлээ. Төрөний би хариултаа нийлүүлээд нэг гүс захирал ер нь байх болох тухай гэдэг чинь. Аа тэр бүхэн тэрийг хийж чадна гэвэл бодлаа. Эсвэл юунд их бүр ингэж итгэхэд үнэн болоод нэхэр ер нь өөрийгөө л таньж мэдэх тухай. Тэрний яж нэхэр би ямар зан чанартай, үзэл бодолтой тий, дууддаг эсвэл өөддөг үү? Тэрийгээ судлаад үз. Тэгэл тэрэн дээр чинь хэрвээ энтерпренер орчихч бол хэрвээ тэрэн дээр урлагийн хүн гарчихч бол урлагаараа хэрвээ HR-ийн хүн гэж бол HR-аараа. Юу нэр нь л их зүг юм байлаа. Тэгэд би ч өөрөө нэг тийм чиглэл юм байлаа л дээ. Асуудалт дуртай. Бүр юм. Проблем дун байх дуртай. Юу гэдэг ч өөрөө асуудал гадаг байхгүй. Захирлын хийдэг юм чинь нэг юм. Асуудал шийдэх нөгөө талдаа одоо стратеги юм хол явах гэдэг чинь юм. Аюухгүй. Нэг юм шийдэл гарах хэрэгтэй зүйл байгаа дээ шүү. А тэгээд нэг юм тест мистер үцгэрч гэсэндээ тэр талууд нь илүү гарч ирээд. Тэгээд өөрөө одоо манай хүн хэлдэг байхгүй. Би ингээд одоо хэдд ингээд ажлууд зэрэг хийгээд заримдаа яваадддаг юм уу байгаад. Одоо жишээ нь JC байна те бас баг цаг бол зарцуулдаг биш. За ингээд бусад залуучдын байгууллагач юм оролцсон юмнууд байгаад. А тэгээд би за одоо багсгаад ингээд жоохон гэнэ манай хүн. Чи бол те а тэгэж багсахгүй. Чи угийн юм нийгмийн хүн. Гэл энэ юмнуудад оролцоол. Энэ юм болохгүй юм уу тэрний талаа санаа оноогоо хэлээл. Би одоо жишээ санд шуудан дахтаа шуудангийн холбоог явьжсэн. Дараа нь барилгад оронготой барилгын ассоциацийн хяналтын зөвлөлийн үйлгээл явьж байгаа. Тэгээ одоо аялал жуулчлал орж ичээ. Би шинэ дугаа ангаад гэжсэн. Одоо сүултээ ингээд ингэчүүл яа тийм тэгчүүл яа тийм тэрчэн болохгүй байна. Ингээд нэг юм оролцоод яваад ит юм билээ. Тэгэхээр тэр нэг шинэ чанарууд бас байгаад тах шүү. Огт энэ дээр одоо юу гэдэг нэ юм шинэ чанарууд нь бүрэлдэхүүн бол ингэж удаанч явахгүй юм шиг. Тэгэл 2-3 фейлтэл нам зохиулаад болчих өстой юм шиг. Тэгээд ер нь 8 цаг ажиллаад 8 цаг ингээд яг амьдраад 8 цаг унтдаг тэр амьдрал бол миний амьдрал бас биш байгаа даахгүй. Тийм тэгээд нэг өөрийгөө олоод өөрийнх нь ямар дагуу суулталтай бид нэр яг өчигдөрхөн яг хоёр хүний энэ тестүүдийг харсан. Яг л үнэн байгаа даахгүй. Сэ болж чадна гэвэл чадна. Чадахгүй бол тэрийг хийгээд хүний бол өөрийгөө л баталж байгаа байхгүй нэр юугаа те. Түүнээс бүх хүн бизнес хийж чадна гэсэн үг нь үрдэс биш. Сүүлд өмгөргөл гүшүүнийх гоё юугаа
суралцах ухааны юу вэ нэг тийм тархины тухай юу гэсэн. Тэрэн дээр яг хүнийг ийм 8 шин чанартай гэж ангилж үзээд яг тэрэндээ чиглэсэн юмнуудаа хийсэн илүү юм амьдралын хувьд амжилттай байх магадлал ихгүй. Би одоо ийм уран бүтээлч хүнийг ирээд documentation ажил хийх юм бол тэр явахгүй. Төрөний хэлдгэр нөгөө зургийн инженер тотгох шиг чи гараа талбай инженер хийхээр тэр явж чаддгүй. Тэгэхээр тэр хувийн шин чанараас амар тэр өөрийгөө нэг олчих юм бол тэрнээс чинь энтерпренер юу байх юм бол шууд тэр зам руу бол тэр нь явах юм л дээ. Тийм. Төрөний ярьсан видео бол YouTube дээр байгаа бас доороо линкийг тавьчихвал. А 2 хоногийн өмнө нөгөө мөнх оргил гişүний Facebook page дээр зулсан. Би өөрөө үзчихэд бүр вау гэсэн байжсэн чинь хүмүүс сошиал дээр амирх бичээд тэгээд доктор нь докторантын одоо ангийнхан зориулсан хичээл юм билээ уулна. Тэр маш гоё юм сонирхолтой хичээл учраас тэрийг дэлгүүр гаргасан чинь хүмүүс түрээд өөрөө тавьсан байх шиг үл. Тэр ер нь энэ тарих яаж ажилтай ингээд ер нь одоо тийм болчих. Би сүүлийн бизнесийн шилдэг номнууд чинь дандаа тарих судлалын тухай. Манай дээр нэг баг байна. Тэрнийг бүтээл гаргаад нөгөө хүнд өгч. Тэр ингээд айл айлн тэр баг чинь ч хүн байна, хэрэгжилч чинь ч хүн байна гэдэг. Нейросайс руу явчих жоох яалт. Тийм ээ тий. За нэгэнт стартап ярьсныг 2014 оноос хойш та бол Монголын стартапын замнал хөгжлийг бол ер нь бол аюун сайн мэдж байгаа хүмүүс энийг ер нь ингээд замналыг ярил. За 2014, 17 ин 3 жилээр ин хатгач хэлдэ. Яаж өөрчлөгдөж чинь тэгээд одоо бол стартап одоо технологи мэдээж яхаа өсөж чинь гэхдээ залуу хүмүүс дэлгэн стартап хийх нь зөв үү? Зөв цаг уу? 2011 онд Око Америкас ирээд над дээр ирээд уулзчихсан. Би тухайн үед JC Монгол гэдэг байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга. Тэгээ Око яасан бэ гэхээр стартап гэдэг ийм тий юу байна аа. Одоо тухайн үед менежмент чинь ийм компани бүтцээ юу байна аа. Тэгээ шинээр компани эхлүүлэх юм байна. Тэгээ бид нэр стартап вик гэдэг тэмцээн зохиох юм. Зохион байгуулах гэж JC-ийн хүмүүстэй ингээ хэлээд өгөөч гэд. Тэгээ би бол 2011-ээс 14 оныг нөгөө 3 жил ирсэн учраас тий 11-ээс 14 оныг бол тийм анхны стартап гэдэг юм яриа дөнгөж яриад явчихсан. Гэтэ тэрийг нөгөө хинч ийм ач холбогдол өгч тий тоогоогүй. Яг тэгэд энэ үрээ яаж нэхэр ийм үйтгэл бас яваадах шүү. Яг тухайн үеийн цаа нэг 18-аас 23 насныханд илүү зохиодсон. Би тэгээ тухайн үедээ JC-гээс холбож өгд хүмүүс авч олж чадаагүй байхгүй. Эдгэн тэр энэ бол нэг тийм тий бид нартай хамааралтай биш ч гэдэм юм. Тийм байдлаар яжсан. Тэг Око тэрийг ярьсараад дараа нь тэр 14 оноос 17 оны хооронд болохоор илүү нөгөө амар хөрөөний үед өргөчөөд би тэр хооронд илүү стартап викенд, стартап грайнд гэдэг нэг програмууд байгаад байдаг. Тэд нар дээр нэг ментороор энэ ороод яваад байдаг байсан. Тэгэхээр яаж нэхэр яг энэ залуучууд дээр тэр стартап соёл, стартап гэж яаж ажилтын гэдгийг ингээд түгэгээд явсан уу яахгүй. Түгэгээд явсан уу. Тэгээд тэрний дараа 17 оноос хойшоо юу болсон бэ гэхээр дэлхийд их өөр юм болсон. Юу гэхээр Око ярьдаг байхгүй. Надаас одоо миний эдээч боддгоо байсан Nissan компани тий. Нэг нь UBS банк үлээ. Тэгэхээр том компаниуд Окого сургалтууд аваад эхэлж байгаа. Тэрний яасан гэсэн чинь том корпорацууд стартап менежментиг оруулж ирэхгүй бол цаашаа ингээд явхааргүй. Уу яг явах нь явна л та. Гэхдээ тэрний өөр юм хурдан маневрлж чадахгүй юм руу яваад энэ стартап үүдч амар хүчтэй байна гэдэг ингээ ороод ирч байгаа. Тэгэхээр энийг яг юм мэдрэгээр хүлээж аваад нөгөө талтаа нөгөө Окогийн 11 оноос ярьж ирсэн тий. 14 оноос одоо Lent чинь жишээлбэл 14 оных баг ирэхс чинь анхны энэ бүтээгдэхүүнүүдэ арай компани болгоод зүгээр төсөл гүйцэтгэхээс илүү компани болгоод ирсэн бас л тэр хавцаа байгаа. Тэгэхээр энэ дэр яг нөгөө анхны стартап айтл гэсэн юм тийм байхгүй. Тэр хэдий консалтинг компани гэсэн гэсэн дээ стартап компани зарчмаар гэж хараад технологи технологил ярьчихсан байхгүй. Тэгэхээр энэ 14-өөс 17-аг үйл өстой нөгөө хүүхэд төрчихсөн. Дөнгөж ингэж боожж эхэлчихсэн үе юм уу да. Боожлох. Гэхдээ энэ чинь стил хүн ердөө тоод. Ийм хүүхдүүд их гэж ярьж байгаа. Тэр нэг вебид хүүхдүүд. Тийм нэг хүүхдүүд. Тэгээ нэг ийм гоё юм яриад мараад гэдэг. Тэгээд яг уу 17 оноос хойш нэг 20 оны хооронд бол тэгвэл яаж тодорхойлвол зүгээр юм те яг ингээд харуулж эхэлж байгаа хгүй юу. Энэ бол ийм боломжтой, чадвартай. Нөгөө талдаа дэлхий дээр ийм мэдээлэл юунууд нь ингээд жил болгон нэгдэт байгаа. Тэгээ тэр мэдээллүүд нь илүү ингээд ойртой тагсан. Нөгөө талдаа дэлхий дээр нөгөө Facebook нэг номер болвол те Google нь хоёр бол ингээд нөгөө топ 10 дотор ч ингээд 5 6 7 8 одоо нэг эсвэлээ байна. Aramco-гоос бусдын технологийн компани байна. Ойл. Нөгөө төсний компаниас бусдын дандаа технологийн компани. Тэгэхээр энийг мэдрүүлээд эхлэнгүүд 20 оноос хойш бол ингээд
одоо би яг ингээд том баг корпорациуд компаниуд бүгд ийш орсон. Стартап гэсэн энэ стартап соёл, менежмент, технологи а энэ өрөөндөө сууж байгаа тэр 2-3 залууг анзаараад эхэлж байгаа хөөхгүй. Яг л гадны явсан жишгээр тэгэхээр одоо яаж нэхэр одоо бол бас энэ байдлыг хүлэн зөвшөөрдөг болсон байгаа. А тэгэхээр өмнө нь бол юу гэдэг энэ хүн яриад төсөнд явдг байсан. За 14-17 онд анхлан түүчлээ зарим ч одоо байхгүй болсон. Тэр чинь зүгээр зах зээлийн жамаараа дэлгэн байхгүй бол явчихж байгаа тий. А тэр замаас зам нь явсараад одоо бол арцсангүй юм гоё экосистем бол бий болсон. Маш олон юм одоо горки спейс тий, маш олон хөрөнгө оруулагчид тий, маш олон хүмүүс энэ технологийн хүчнүүдийг ойлгодог болсон. Энэ бол одоо энэ лен демен бол амар том мөс хагалж гарч ирчих жоохгүй нөгөө аутлайнс. Тэгээ IPO өднөр хийгээл тий. Тэгээ эднэр чинь ингээд нэлен том юм. Тэгэл энэний хойноос л одоо мэдж байгаа бол MSS буу тий. За 5 богдыг би сайн хэлж өгдөг. Ингээд том компаниудаас тайсаа очт юм уу? Энэ боломжуудыг олж хараад энэ боломжууд төр хөрөнгө оруулах гэдэг юм уу? Нээлт болоод ингээд явчих чага. Тэгэхээр одоо бол боломжтой. Аа би хүмүүсийг зөвлөх үү гэвэл яг хуу орлодод үүсэж болно. Би өөрөө яг олон хүмүүсээс ингээд асууд юм л да. Би энэ бизнесээ, тийм бизнесээ ингэж болох уу, тэгж болох уу гэдэг нөгөө ер нь эн чинь дэмий гэж хэлээд дэмий үт юм байна. Тэгэхээр тэр хүн хийж үзэх ёстой юм аа, хийж үзээд алдах ёстой юм аа. Алдаж үзснээс одоо би үгүй гэж хэлээд тэр хүн алдаж үзэхгүйгээр орхих нь өөрөө би тэрийг хийчих болох ч байсан юм билүү. Ийм нэг бодолтой үлдчихдэг. Нөгөө талдаа би ном уншаад бүхний алдаанаас сураад супер амтан болчихно гэвэл утлаа юм билэл. Тэрийг ингэж өөртөө ингэж оролдож үзчихэд алддаг. Тэгээд эн чинь зах зээлийн хуулиар л явж байгаа хгүй. 90 үг дэглээ нөгөө тэ Америкт байгуулагдж байгаа компани 90% нь 2 жилийн дотор дампуурна гэдэг л тэ. Дараагийн 5 жил дахиад 8% өнчлөө нэмээ дампуур. Энэ 8% ингээл байхгүй болчих жоохгүй. Тэгэхээр тийм амар зам бол биш. А хэрвээ та илүү амар амгалан юу бай гэж байгаа бол зүгээр ажиллаа явцсан зүгээр. Тэгээ одоо бол бүр дээр үйтэй арчуулгад ингээл хоолны мөнгнөөс илүү гарахгүй салим айлантай нөхцлүүд бол бага штэ. Нэгсэндээ хүмүүс яаж нэхэр ягаад аялч болч төгжөөд нэхэр орон байр ховц сунар хоол унд гэдэг анхдагч хэрэгцээж хангагдцсан тий. Маш л хангагдсан. Тий, такси, макси барьж мараад өдөр гадуур хоол идэж мэдээ тий. Тэгээ бүр ингэж аялж маялдаг руугаа ирээд байгаа байхгүй. Тэгээ тийм үед бол тий. Ялангуяа төрөний элдгэр өөрөө чинь шин чанар тэр энтерпренертэй нийцэхгүй бол тэрийг нэх хийх гээд байсны хэрэг байхгүй. Аа 24 цаг тий. Аа толгой чинь ажил явж чаднаа, тэр стрессийг даанаа тий. Хүмүүсийн чий чадахгүй гэдэг болон чиний одоо мод өгч чинь гараа явчихна гэдэг үлэн зөвшөөрөөд тэр эслэгийг даана гэж байгаа бол болно. Оролдоод үз. Оролдоод үз тийм. Тэгээ тэр нь бол үнэн. Тэгэхээр оролдоод үз гэхдээ хинж баталгаа гаргахгүй л гэдэг байна. За оролдож үзнэ гэдэг чинь нэг золиосын тухай яриад байна. Нөгөө талд нь рискийн ард дараачлан reward гэж байгаа шүү дээ. За тэрний талаараа ер нь стартапын одоо exit гэж одоо ярьдаг байгууллагуудын хувьд сая та хэллээ general invest гэдэг IOTL за IEEE хувьд бол exit хийсэн юм уу эсвэл дараагийн шатны хөрөнгө олд гэж үзэх юм уу? Тэгээ ер нь бизнесийг одоо стартап эхлүүлж үүсгэн байгуулсарт ямар reward байх хэвээр байна? Ер нь нөгөө төрөний vibe-тай ч л баг холбогдох байхад би яаж нэхэр ер нь яах га золуудрал гэдэг үг энийг хийгээд байгаа нэхэр нэг юм бүтэмэл л байна. Одоо ер нь анзаарах юм бол яг энийг ингэж хийгээд удаан явж байгаа хүмүүс нэг юм бүтээх гэдэг. Тэр нь би сая долларын сайтам айтам болох гэдэг октосоо биш те. Би ингээд шин 5-7 мал унах гэдэг та ч юм биш байгаа юм байна. Ингээд нэг юм бүтээж ингээд нэрээ үлдээх те. Нөгөө талд та дараа дараагийн хүмүүс тэр замыг илүү нээж өгөх гэдэг л юм яваад байдیں۔ Би одоо SEO podcast-ийг л олон захирлуудтай ингээд уулзаал яриад байна. Тэгэхэд одоо л илүү юм амжилттай гарсан хүмүүс юу дахиад Монголоос яаж олон усад те. Одоо Монголиан юу гэдэг юм бэ? Кашмир юм уу те. Нэг юм хилүүлмээр байна. Тэр л их ингээд зорилго нь явцдаг. Зорилго нь явцдаг. Тэгэхээр бидний ингээд хэрэгцээ чинь тодорхой мөнгөн дээр ирээд ангагтад анчиж байгаа байхгүй юу? За нэг сарын гэр бүлийн хүрээнтний за 4 сая ч юм уу те. 5 сая ч юм уу. Аа тансаглаад байвал чи хязгаар болчих шít. Аа тэрнээс илүү те санхүүгийн нөөц юу зарцуулагдах хэрэгтэй. Тэр нэг юм зорилгод илүү зарцуулагдвал зүгээр. Тэр нөгөө нэг бизнестэй бид хийж байгаа ч юм уу Аз руу гарчиж үцмээр нэг юм уу те. Эсвэл мэдээгүй тэр хүний зорилго нь юу вэ? Бизнесийн хүний хувьд юу нь тэмэл юм бэ? Яаж энийг хэдтийн зах зээл дээр Оросын зах зээл дээр гаргачих вэ? Тэр нь илүү ийм зорилго болоод яваад. Гэтэ тэр шиг
Тэр нь өөрөө одоо би бүр тэр нь өөрөө одоо миний хувьд байгаад байгаа учраас ийм олон зүйл бид хийгээд яваад байна л да. А би нэг эмчнэр дээр сургалт хийжсэн. Эмчнэр бүгдээрээ хувийн эмнэлэгтэй болно гэдэг байхгүй. Тэгээ би тухайн үедээ яг бодоод тэгээ та дээр яаж нэс ер нь санхүүгийн асуудал байна гэдэг. Тэгээд бизнес эрхлэх гэдэг бол та дээр эмчийн ур чадварт нь яг байж бол болно. Гэхдээ дээрэс нь хүний нөөц санхүү, менежмент, маркетинг одоо юу гэдэг ингээд маш олон та зүйлийг мэдэх хэрэгтэй бол. Тэгээ эмчийн ур чадвар чинь 10% юм уу, тэ 15% хэрэг болтгоо. Бусад ийм менежментийн ур чадвар ч амарч хол. Тэгэхээр та заавал ийм хийхгүй зүгээр л өндөр мэрэгсэн бай. Ер нь дэлхий дээр бас тэгдэг байхгүй юу? Юу вэ нөхөр? Нөгөө ингэ супер байчууд байдаг. За тэр нь болохоор одоо энэ билгээс бидний хараад байгаа амар супер тий. Тэрний дараагийн үе дээр яаж нөхөр жижиг дунд бизнес хийдэг хүмүүс, урлаг спорт амжилттай явсан хүмүүс юу? Мэрэгсэн хүмүүс. Тэгээд нэг юм аягүй сайн байдаг. Нэг юм сайн байдаг. Тэр том хүмүүсийг бол угийн супер гарууд гэдэг байхгүй. А тэр дараагийн нэг төр чинь 10% л байдیں۔ 10% төд би нэг нэс байх. Тэр болохоор шамтардаг хүмүүс байхгүй. Тэр түрүүний нэг тарих судлалын юм дээр төгсгөл төр нь ярьж байгаа. Ухаантай байлагээд амжилт өрнө гэсэн үг биш. Финланд эсэс үг гэдэг үг байна гэж байгаа тайлбарлаж байгаа. Тэр нь бол шамтаршгүй байх. Урлагийнхан шамтаршгүй бол амжилтанд өрнө. Спортынхан шамтаршгүй бол амжилт. Жижиг дунд бизнес хийж байгаа нь шамтардаг бол амжилтанд өрнө. Эмчхэн шамтаршгүй сурч те олон зүйлийг үз чарсныган дараа нэг юм тэр санхүүгийн хувьд ч юм эрхчлэн дээр ирчихэж байгаа хөөхгүй. Тэрийгэ бол хийгээд явсан нь зарим хүний хувьд л илүү зүгээр байдаг. Exit юуны хувьд болохоор бидний хувьд л энэ бол хөрөнгө оруулалт ил дараа гэж. Тэгэхээр дахиад ч дараагийн шатууд нь явж байгаа. Аа тэгэхээр яаж юм хэрэг нөгөө том мөрөөдлийн тухай яриад байж би түрүүнд бас нэг зүйл ярих мартаж iTel iTrip гэж байгаа. Нөгөө талдаа бид нэр Сингапур дээр .com гэдэг digital accommodation гэдэг үгний товчлохгүй .com гэдэг компаниг 19 онд байгуулад А 2021 он бид нэр өөртөө ч явж чадахгүй боллоо. Аяилжуулч нэлээд юу та орцсон учраас тэр Сингапурд зүүн дазвар гарыг гэж байгаа бизнес модельийн хувьд л ингээд төр байлгаж байгаа гэсэн үг. А Монголдо энийг iTel iTrip болгоод явуулж байгаа. Дараагийн хөрөнгө оруулалтын шатаа аваа явьж байгаа. Энэ хооронд ч яадаг вэ гэхээр одоо хөрөнгө анхны үүсгэн байгуулагч нь тодорхой мөнгөнд нүгэ гаргаж авах юм хөлбөр бол байгаад идэг. Энэ одоо та яаж цаад хүмүүс тэгэл дийлхэхээс болно гэсэн үг. Энэ яаж юм гэхээр анар сэлдэг байсан юм уу? Хүмүүс бид хийж байгаа ялангуяа 30 эдтнүүдийн хувьд бол энэ чинь 20 эдтэй бол яаж болдог байхгүй юу? Одоо би өмнө нь ганцаараа байсан байхгүй юу? Таахны 3 жилийн өмнө хүртэл ганцаараа байхад бол ингээл байр сууц авлаа, зарлаа тий. Машинаа солилоо ч юм уу. Энэ бол нэг асуудал байдгүй юм чинь. Них тийм өндөр эрсдэлтэйгээ байгаа байхгүй. А яг гэр бүлтэй болоод өрөө хөх болохоор энэ чинь эрсдэлүү тамаг өндөр болчихж байгаа. 30 эдтэй болчихж байгаа үед яаж юм хэр бизнес хийхэд тэр алдах юм ихтэй болоод явчихт юм бэл алдах юм ихтэй. Тэгээд анаар хэлдэгсэн байхгүй юу? Бид нар дийл дотор л орж яахдаг гэсэн хэрэг. Тодорхой хувь нь гаргаж ивж болно. Асуудалгүй. Ягаад тэгэхээр та хоёр гэр холтой хувцастай байлгаж байгаа. Тэгэх юм бол та хоёр илүү энэ дэр санаа зовч чадна гэдэг нь байна. Одоо Shark Tank-аар харсан бол анар Shark-ийн хувьд бол харцсангүй юм. Өөр тэр өргөө хүрээнд. Тэгээд тэр стартап тэр нөгөө сурч мэдсэн сонссон зүйлүүд өөрийнх нь явсан газрууд өөр учраас мөг юм өөр яриад байгаа нь. Тим очир шалтгаанууд байгаад байгаа. Яг л тэрийг бас хэлчихсэн байна. Тэгэхээр 30 настай үед ийм байдгаа. Тэгэхээр бидний хувьд болохоор гараагүй бид нөгөө мөрөөдөлтөө тий илүү олон хүнийг л завин цуглаал дараагийн шатанд явж байгаа гэсэн. Зорилго нийлж байгаа хүмүүсээ тий зорилго нийлж байгаа. Тэгээд саяхан бид дахиад ч дараагийн өрн оролтой ингээд давхар болоод одоо гэрээ хэлцэлд орох гээд дахиад дараагийн хүмүүс энэ бидний вижн тий тэгээд энэ хүмүүст нэгтгээд нэг завин цуугаа гээд ингээд явж байгаа. Тэгээд бид нөр өрн оролт авсан тодорхой хэмжээний өөртөө бол гаргасан. А тэгээд дэж дилэг хэсгээр нь компанид оруулаад бид нөр одоо Home Plaza дээр юуны офис нэр байгуулад билетийн кас усны билетийн касны офисд нэрэ байгуулад одоо юм уу инзавар гарч ирж байгаа. iTrip-ийн цэг концепт чинь тоххой. Тэрийг гаргаж ирээд ингэж явж байгаа. Тэгэхээр бид нарын дараагийн нэг том шатны хөрөнгө оруулалт нь л явсан. Динзавар нь ямар учиртай. Энэ ноё 80 оных ингэж. Гэхдээ динзавар чи юм бэ? Динзавар өөрөө Монгол бас юм өгшлөлтэй. Аяга Монгол өгшлөлтэй ч яг маш олон юм олдрууд Монголоос олддог. Нэг хоёрдугаарт болохоор динзавар чих олон газраар аялсан юм байна. Дэлхийн тороо тараад ингээд аялсан юм байна. Аа тэгэхээр энэ бол ингээд аялагч амьтан. За гуравдугаарт бас ямар санаа байна гэхээр динзавар чих тийм кьют амьт юм байна. Одоо юу вэ? Пепа пег байна. Пороро байна тий. Энэ болгон дээр чи юм динзавар одоо динозавр гэдэг нэг кино байдаг хүүхэлдэг кино илэрч байдаг тий. Динзавар сүүлийн үед бид нэг харахад юм өөр юм
тийм хөөрхөн мэдрэмжийг хүнд өгдөг. Тэгээд эн чинь зүгээр нэг юм дүрс байсан л юм чинь ами гоё юм дүртэй амтай болчих жоохоо. Нөгөө мод энсавра гүйлгчиж болж байна те. Тэврээд авчиж болж байна чинь тийм амтай болчих жоохоо. Тэгээд энэ талаасаа удаад манай логсрын партнерууд энийг лого ман концептээр ажиллаж ажиллаж байгаа заа заа. Нал үрдэст энсавр л байна. Тэгээд хөөрхөн дино гаргачихсан байна. Тэгэл одоо дино хэрэглэгчд маань ингээл гоё өндөг мөндөгтэй болоод өндөг нь хараал энсавр болоод малаа тэгэл гоё юмуд байна. Тэрийг бол одоо бид нэр удахгүй харах нь удахгүй удахгүй харна тийм. Гүүдэг динзавар гэсэн чинь нөгөө Chrome-ийн browser дээр интернет байхгүй гэдэг өөр хин гэдэг гэдэг байв. Мод тавьж ирсэрдэг тийм. Тэгэл тийм юм тийм юм дээр. За бид хоёрын яриа үндсэндээ бол сүүлийн шатргуул орж ийн тэгээ таны төрүүний ярьсан дээр бол GCI GCI гэдэг байгууллагын талаар бас хэд хэд гарсан бас таны бас баггүй цагийг авдаг юм байна. Тэгээд энэ талаар бас би бол мэдхгүй байгаад байгаа. Тэгтээ танаар бас нэг товчхон тайлбарлуулж байгаа бас манай үзэж байгаа хүмүүс бас ойлголоор байна гэдэг талаас. Аа, GCI гэдэг бол олон улсын залуучуудын байгууллага юм. Аа, залуучууд дундаа ер нь бол өөрийгөө илүү юм хөгжүүлэх гэсэн залуучуудын байгууллага. Манай Монголд 1200 гишүүн байна. Дэлхийд аваа 200 сая гишүүн байдаг. За, дийлэнх нь бол юм нийгмийн итгэвчтэй. Дийлэнх нь ч яг бүгдэрэг нийгмийн итгэвчтэй. Яаж юм хэр би чамайг аваачаа шууд ингээ хөчөөр оруулах гэж байхгүй тий. Эдвэтер байгууллагыг сонирхч бол өөрөө очиж оролцож үзээд би өөрийнх нь гэр бүл ажлаас гадна энэ байгууллагт тий энэ залуучуудаа цугтаа явснараа би юм сурах юм байна. Ер нь бол алтны дэрэгдэх гол шалан би яг миний л тайлбар шүү. Алтны дэрэгдэх гол шалан гэдэг үг гэдэг тий тэр шиг тэр дүнд орохоор тэрний залуучуудын юм соёл уур амьсгал тий ярьж байгаа сэдв мэдээлэл солилцож байгаа мэдлэг солилцож байгаа байдал нь өөр үүдэг. Би өрдөөс анханасаа 2008 онд эмонд гэдэг чинь тий 22 3-тай. Тэгэд нөгөө эхлээ би хүн юу авах вэ гэж боддт юм хэлээ. Жиси гэдэг байгууллага дээр амар олон бизнес идэх хүмүүс байдаг гинэ. Очиж ирн партнерууд тий хамтрагчд үйлчлүүлэгчд болно гэл. Тэгээд тэр байгууллага дээр очиж нөгөө уур амьсгал, соёл тэгээд ялангуяа миний өөрийг ингээд хөгжүүлж байгаа байдал нь таалагд. Тэгээд би чинь тухайн үед 22-той шинэхэн захирал болсон хүний хувьд бол маш олон ах эгчнэрээс зөвлөгөө авдаг хэлж байгаа. Хуульч байна, хүний нөөц юм хэрэгжилтэн байна, санхүүгийн хүн байна тий ингээд хэрэгтэй зөвлөгөө авахд оо золко гэхэл ингээл одоо манай хуулийн тэр хүн хэлжсэн хөөхгүй хуулийн компанида фирмтэй тэгээд би нэг цагийн хөөс чи юу нь бол тэд байдаг. Гэтэ би бол GC-ийнхэн те энэ хүн надад хөлс төлөхгүй байлаа гэхгүйгээр ингээд харамгүй юмнууд хуваалцдаг гэд тэгж хэлжсэн бохоо. Тэгэхээр яг тэр шиг тэнцээ ингээд өөрөө маш олон сургалтууд явдаг, сургалтууд явдаг, лекцүүд явж гээ. За илтгэрлэг мэтгэлцээс бид нөөртөө сурчиж чинь гэдэг юм уу яваад. Нөгөө тал та тэр олон залуучуудаас маш их мэдлэг мэдээл сурчихна. Одоо айтлч өөрөө жинсгийн компани аахгүй би бол март. Ер нь бол хэд хэдэн том компаниуд би. Яг го зарим нь тэнцээ уулцснаа жинсэх гэж одоо хэлэх юм бол гэсэн үг шүү дээ. Хамтраад байгуулцсан. Аа би бол яг л хэлэн тэгэл уулзаалт өрсөн компаниуд. Аа мэдээж нөгөө үүсгэн байгуулагчдынх нь нөгөө оролцоо юмуд маш өндөр байсан. Чи уулзаж байгуулагч нь зөндөө олон компаниуд байд. А бизнес эрхлэгчтэй уулзалт гэвэл одоо манаас яг подкаст ингээл бүрийг дийлгэж очиод өдөөсөл манай жисэн юм байдаг хөөхгүй. Аа эрдэнэлэг захиралтай тань ингээд подкаст хийчихвэл гоо би сонсдгийг ш гоё штэ хэдүүл гоё яриа л та гэх тээ. Ингээд тэр хүмүүс л байгаа. Тэгээ эн чинь зөвхөн Монгол биш. Одоо би энэ жил JSI байгууллагын Аас намхан толон бүсийн тав орныг хариуцсан дэд ерөнхийлөгч хийж байгаа хөөхгүй. Яг JSI энэ дэлхийн байгууллага дээр миний хариуцж байгаа орнууд төр нэг живийн 30 орчим мянган гишүүн байгаа. Хонконг, Макао, Энтхэг, Малайз, Сингапур гэдэг. Тэгээ бас азуулж англи хэлтэй. Тэгээд юу орно тийм. Кул юм технологитой ойрхон орно тийм ээ тий. Байгаад байгаа тий. Тэгээ эн чинь өөрөө юу вэ нөхөр олон улсад эн чинь гайхамшигтай боломж байгаа тоххой. Би одоо манай хэд хэдэн хүмүүс анарч гэсэн хэлж ирсэн. Нөгөө Филиппинд очиод нөгөө партнерыг олох юм уу тий. Маш хэцүү. Ер нь бол надаа хэд өнгийн өмнөсөн нэг залуу ирээд биний ирээдүйн зорилго бол би ингээд Монголоос бизнес авч яваад ингээд өөр газар нутгшуулах гэдэг. За миний туршлагаас л тийм юм бол байдгүй юм байлээ. Тэр газар ажиллаж байгаа бол тэр газар нөгөө Facebook л биш бол тий. Тэр газар байдаг тэр нутгийн хүмүүстэй. Нутгийн хүмүүстэй. Ямаа сайн мэддэг үн тий. Ямаа сайн мэддэг, соёлоо мэддэг, уур амьсгалаа мэддэг, хүмүүсийнхэн дадлыг мэддэг хүмүүстэй хамтарч ийж энэ бизнес ингээд явах бас тий чууд бол ингээд орно гэж бол хэр баригтай байдгүй юм байлээ гэдэг. Тэгэхээр тэр партнерыг олохтэй тэр уур амьсгалыг мэдхийн тулд магадгүй би очиж 5 жил амьдрах шаардлагатай бол би яг л юу Таком гэдэг компани бид нэр Филиппин, Индонез, Вьетнам гэдэг орнууд руу ингээд
юу хийх гээд гарах гээд явж байхдаа яг л жисгээр дамжуулаад найстаа би нэг иймэрхүү санаатай байна. Одоо энэ чиглэлийн хүмүүсээ бол холбоод өгч эсвэл энэ компани таньдаггүй байна уу гэхээр окей ингээл одоо шинэ Вьетнам ч нэг 500 гишүүнтэй лөө. Вьетнам бидний боддог энэ Монголд байдаг тий одоо машин зэрэг хүмүүс бол октоосоо биш. Бүр галзууд дэлхийн 18 дахь зах зээл лөө. Аялжуулчдын салбар дээр 40 тэрбум доллар хэрэгэлддэг. Одоо манайхыг бол дөрөв нүг болно. Тийм, манай одоо найз гингүүд Вьетнамын мисс супер хүүхэн. Тэгэхээр бидний Вьетнам гэдэг ойлголт бүр шал өөр байгаа тоххой. Тэгээ нөгөө хүмүүсээс ч гоохоор амар гоо хүмүүстэй холбож өгвөл яг л ингээд тэгээ за зэгүр та хоёр найз юм чинь миний найз гэж байгаа л цагаа гаргаал. Би бүр 2-3 бас топ travel tech компаниудын зарчлуутаа уулзчих واخхой. Тэгэл өмнөдөө нээлттэй яриа л манай боломжуудыг ингээд явчих واخхой. Тэгэхээр тэнд чи яаж нэхэр яг л ийм дэлхий дээр 200 сая боломж байгаа гэсэн. Тэгэд энэ боломжуудыг ер нь бид нэр ашиглал олон усруул гарах юм уу энэ юм. Тэгэхээр гадны хүмүүс Монголд ямар боломж бид нар тэрийг нөхөртэй. Нөгөө талаа бид нар ч гэсэндээ тэр боломжуудыг ашиглаад гарах хэрэгтэй. Тэгэд юу үнэн бэ гэхээр дэлхий нөгөө нэг өрөөнд орцсон үнэн те. Нөгөө талаа бид нар Монголоос одоо үл хамааран юм амьдрах ирээдүйд ирчээд байгаа хөөе. Тэгэхээр бид нар илүү би миний л зүгээр бодож юм глобал байгууллага байх тийм олон улсын хүмүүстэй найз байх, олон улсын хүмүүстэй юм харилцаанд орох энэ олон энэ соёлын өөр байдлуудыг бид нар үлэн зөвшөөрч ойлгох гээд энэ зүйл дээр ингээд өөрийгөө бэлдээ. Нөгөө талаа манлайлалын замч гэж ярьдیں۔ Одоо би GSI Монгол байгууллагыг 2020 онд манлайлжсэн, үндэсний ерөнхийлөгч хийжсэн. Манлайлалын зам гэж ярьдаг. Энэ ч юм болохоор нэг юм хичээл төр ч юм уу тий. Эсвэл их сургууль төр заагаад өгдөг юм биш л юм байл л та. Тэгэхээр яг энэ сэтгэл зүрэхээрээ явж байгаа. Яг ингээд татвараа төлөд бүх үйл ажиллагаанд оролцсоны хөрөмжөд биеэрээ туулаад. Тий. Тэр хүмүүсийг манлайлна гэдэг бол юм хувийн ур чадвар маш том ур чадвар шаарддаг юм. Тэгэхээр тэрийгээ ингэж зүү яаж жин байгуулга ингээд өсөлтөө байлгах те байнга идэв ураан ч гэсэн ихгүй шүү би бетер гэдэг илүү бай 30 өдрөөсөө илүү бай өмнөхөөсөө илүү бай те одоо үгд өмнөх үеэ муулж байгаа биш гэхдээ бидний хувьд л илүү байлгах л үүрэгтэй гэдэг. Тэгэхээр тэр зарчмаар л ингээд яваад байгуулга тэгээд манай эхнэр чийсгийнх одоо жизэ дээр танилцсан те партнерууд чийсгийнх тэгээд энэ жизгээр дамжсан юм их би тэр гоё боломжууд байдаг гэсэн үг. Тийм ээ те сүлийн асуултыг асууя. Хойлоосаа ярьлаа шүү дээ. 2007 оноос хойшоо за захирал өөрөөр хэлбэл дарга хийжсэн. За бидний нэг түгээмэл одоо ойлголт байдаг нь дарга гингүүт нэг юм ууртай уцаартай тэ хүн цаг гинсэн нэг тийм. Тэр би таныг бол ууралж яхахыг бол ер нь хараагүй. Ер нь ууралт юм уу? Хэрвээ уурал бол яаж уралдаг вэ? Яадаг вэ? Их л ойрын хүмүүс мэдэндээ. Аа их л ойрын хүмүүс л их ууртай гэдэг шүү дээ. Манай одоо жинси дээр байдаг мөхтлгэр гээд одоо бид нар чинь 7-8 дахь жилдээ цугтаа жисэж байгаа хөөхгүй. Тэгээд миний дараа орж ирсэн. Би бас ингээд олон боломж их зүү мундаг зал болохоор нээж хөхгүй яадаг. Тэгээд мөнхтлэр тэгчихсэн хөөхгүй 20 оны төгсгөлд. За золкаг тий таад ямар муухай хаста болохыг мэдггүй л төгслөө дөө гэдэг шиг тий. Тэгээд мэдээж яг гоо авир юунаас гар. Яг гэхдээ ийм юм шиг үлээ нөгөө өөр ингээд зөөлөн болохоор тийм ууралж байгаа нэг тийм хүн тус тийм шээ. Одоо манай ажлынхан хэлээд байх. Би ч ажилтай нөх ууралад байгаа. Хаяах нэг тийм юм байна тий. Гэтэ өөрө таны өөрө ингээ зүгээр заримдаа ингээ юм тайлбарлаж байгаа ч үртэл амар гэдэг. Тэгээд тэр дээрээс нэмээд ууралчихаа тэгэл зарим хүмүүс чинь шууд гомдно одоо жишээ нь 4 жил цугтаа ажиллачаад нэг ингээ бухимдаа жоохон уур харангуй. Гэтэ яг энэ чинь өөрө нөгөө захирлч нь бас сэтгэл хөдлөл удирдах чадвар маш өндөр байх хэвээр савал те амар баярлал эсвэл амар бухимдаал гэл хөвлж мойлал ингээ л юм чи болдгоо хоо. Бид нар ч одоо би юун дээр их анзарч ирсэн. Хөргөлтөөр байхад бид нэгэд нэг оюутлаас их амар олон том төслүүд рүү ордог. Тэгэл 2-7 хоног гэдэг нэр инженерүүд чи нойргоо яваал бэлтээл. Гэтэл бүгдийг авах гэж байхгүй шүү дээ. 2 дим уу 3 дим уу нэг нь аваал бас нь унжаа гэмч тэгэл. Тэнгүүл амар ингээл хүмүүс шамтар амар даун болсон те. Тэр үе чинь дагаж даун болвол би харьж 2 хоног унтлаа гэж болж болохгүй байхгүй. Аль болох хурдан багийг сэргээж дараагийн замдаа гарах хэрэгтэй те. Тэгэхээр тэр нөгөө сэтгэл хөдлөлөө удирдах чадвар гэдэг бас энэ юун дээр үгүй манлайл хийж байгаа хүмүүсээ бас гэж байна. Багийн морал гэж байна. Тийм. Тэгэхээр тэр болго ингээл савад гэж болтгүй юм. Тэгээд баярсан үе гэсэндээ би хүнд баярлах ёстой гэдэг амьсан боддох ёстой болчих жоохгүй. Тэгэхээр за магадгүй одоо юу гэдэг нь те бид нэр амт толтороо нийлээд сая бид нэр юуны аялал жуулчлалын салбарын шилдэг компани боллоо ш. Тэгэл 2021 оны аялал жуулчлалын салбарын модалтай ажилтны тахимын шилдэг энтерпренер. Тэгээд тэрэн дээр ч нэг ингээл сайнэс агуу төвшөө номдэр бит юм да. Шил толны хөвөл.
амжилт гарангуут нь толин дараал, алдаа гарангуут нь цохоор араал, та нарын алдаа гэд энэ ч бол муу лидер шинж гинэ. А сайн лидер болохоор амжилт гарвал цохоор ард гэж байгаа юм гад. Та бүхэн бол те амжилтын мань бол муу лидер нь болохоор алдаа гарвал толин дараад би юу буруу хийчихв гэж боддог гэдэг шиг. Тэгэхээр нөгөө сэтгэл хөдлөлөө удирдах, ямар үед сэтгэл хөдлөлөө бариад, ямар үед хүмүүстэй талархах ёстой вэ гэхгүй би энийг хийгээ те гэт ингээд явчихвал бас буруу л болчихж байгаа юм л та. Бас нэг тийм гэсэн зүйлүүд байна. Тийм ээ. Гоё ярилцлага боллоо. Нилээ их зүйлийг хойлоо. Ингээд дамжаад энэ дүрэд ямар ч гэсэн ирж байна. Тэгээд манай подкастн дээр бас дараагийн зочныг орж байгаа зочин дараагийн оролцох хүнээ санал болгохдөг. Таны хувьд хэнийг санал болгомоор вэ? Би одоо яг хэлж мэдэхгүй юм бодож байгаа л. Яг ингэ юм юм ярьдгүй юм гэдэг шүү дээ. Их ярьж байгаагүй. Тэр хүмүүсээс их мэдэн да. Би ч бас цаанаа нэгэл яриалц. Яа подкастн дээр ч өнөөдөр хуваалцал байдаг. Тэгэд нөгөө тодорхой нийгмийн оролцоод нэлээд юм байна тахгүй. Тэр ярьдгүй хүмүүсээс одоо энэ амжилттай явж байгаа компанид тэр хүмүүсийг л олол илүүд бас сонирхолтой зүйл ярьж. Бид нэс яа подкаст дэрсэн заримдаа компани мэддэг үнийн мэддэг юмнууд байдаг. Тэдэр бас их юм өөр менежмент ярьдээ. Өөр менежмент. Тэр тэднийг магадгүй 2-3 алдсан хүнийг ч юм уу алдааг нь хариулж болж багтдаг. Таны ярьж ирсэнээр за манлайлалын ур чадвар сэтгэл хөдлөлөө удирдах захирал үнийгээ тэдгээрүүд бүгдээрээ SEO podcast-ын дээр бол ухаал байгаа байх юм л байх шүү. Тэгэхээр тэр линкийг бас тавьчих. Тэгээд тэндээс бас сонирхоод үзвэл зөндөө баг 38 дугаар гарчихсан. За ер нь бол ингээд өндөрлөгтэй шиг андыя да. Тэгээд сонсогчтой хандаж хэлэх моментийг танд үлдээ. Юу ч хэлсэн эзэч битээ бууж өгөрөл. Сис үү? Тий. Тий. Шамтаршгүй байх. Шамтарш. Өсөөс Финланд эсээс үгэд. Сүс ичлээ. Сүс. Тэр юу нэр ихгүй дээр. Тэр л юм юм байлээ. Аа. Одоо монголчууд орлолго ихт оройд нүрнэ гэдэг те. Анзаарх юм бол Shark Tank-ийн татгалзаад гарч байгаа хүмүүс тээр би ч юу н анарыг их юу татгалцсан байх шүү. Анарыг хэлдэг байхгүй. Аа. Гэтэ бидний буруу ажиг гэдэг. Бити бууж өгөрөө гэдэг байхгүй. Тэр л юм байд. Тэгэхээр би түрүүний нөгөө 90% нь 2 жилийн дотор дампуурдаг гэдэг чинь дэлгэрүүлээд ярих юм бол өөр статистик болдог. Яадаг вэ гэхээр Америкийн компаниудын тий шинээр байгуулагдсан компаниудын 90% нь 2 жилийн дотор дампуурдаг гинэ. Аа тэр дампуурсан компаниудын 80% нь дахиж бизнес хийх гэж оролддог уу гэж байгаа. Огт оролддог уу дахиж. Аа оролцсон хүмүүсийн дахин дахин оролцсон хүмүүсийн 70% нь амжилт болдог. Тэр чинь 90% нь фейлддаг жишээ нөгөө талд та дахин оролцсон хүмүүсийн 70% нь амжилт болдог жишээ байхгүй. Тэгэхээр бизнес хийдэгч вэ бизнес хийдгүүч вэ тий ерөн хийж байгаа зүйлтэй дахин дахин оролдоол миний өнөөдрийн олон ялагдл ирээдүйн ялт нь бэлднэ гэдэг утга. Тэр л үнэн шүү. Тийм ээ тий. Тэр хизээч битий бууж өгөл гэж хэлмээр энэ да. За сисүү байцаагаараа сонсогчдоо. За ингээд Улаанбаатарт IT-ийн технологийн бизнес түндэр тулгуурлсан стартап болоод шийдлүүдийг ярилцдаг подкастын нэгэн дугаар их өндөрлөж байна. Дараагийн дугаар уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй. За баярлалаа амжилт хүсье. Цаг